бүргээ. За ингээд уламжлал ёсоор Япон улсын Токио хотоос тэгшээ. Токио хотоос тэгье. Нэмчилж байна. За манай дээгэр юу байсан саха? Тэмдэ. Хөлөө сайхан болсон болохоор нэг манд сони юм байхгүй шиг шээ. Харин тийм. Гэтэ юуэр сонирм байх шиг юм те. Дэлхийн даяар нэг ойр үед бас нилийн юмуд болоод юу л штэ. Jeff Bezos, Amazon-ы үндэслэн байгуулагч Jeff Bezos сая дэлхийн хамгийн баян хүнээр яг яалаа. Хөрөнгөөр тооцогдох боллоо сая. Amazon-ы хувьцаа өссөн. Энд гэтэ хувьцааны ер нь өссөн шалтгаан ер нь юу болоод дуусчихв? Чи тэрийг харсан уу? Тэгэл үсэнгүй нэг тайлан гарахаас өмнө өвөрлөхүүдийн мэдээ гарсан шүү дээ. Өвөрлөхүүдийг хөдлөж авсан гээд тэгээд нөгөө шууд ангийнхаа үйлчлэгийг жоохон ухаалаг болгосон гээд тэрнээс нь болоод ер нь хурцаа нөлөө өсчихсэн нь. Санхүүгийн тайлангаа гаргасан чинь шинжээчдийн боочсоноос арай баг ус юм шүү. Тэгээд хувцаа нь буцаад 6% өрчлөнад. Тэнгүүд нөгөө билгээцээс төрүүлж авчихсан аа. Буцаа жоохон онцоо. Аа тийм тийм. Гэтэ цаг хугацааны л асуудал ахалтай нэг дэлхийн хамгийн баян хүн болох л. Тийм. Ер нь гэхдээ цааш та угаасаа айгүй их потенциалтай гэж юу хувьцаа эзэмсэгчд нь бол айгүй өндөрөөр үнэлж байгаа шүү дээ тий. Тийм. Болохоор ер нь бол одоо нэг дахианы хагасчлийн дараалал угаасаа баталгаатай хамгийн дэлхийн баян хүн болох нь бол угаасаа. Тэр нь бол баталгаатай нэг болчих واخа. Сайн нэг жоохон хувьцааны үн дээр л нэг жоохон савлаад буцаад унах шиг боллоо тий. Гэтэ угаасаа айгүй хурдтайгаар хөрөнгө нэмэгдчихсэн болохоор би бол тэр нь дэлхийн хамгийн баян боллоо гэдэг мэдээнд их гайхаагүй. Тий. Хараа хизээ болох уу гэдэг л асуудал байлаа шүү дээ. Тий. Йоо, Warren Buffett-ийг гүцэл тэгэл ингээл цойлол яваад байна л да. Тэгж ягаад нэг яах вэ хаа тий. Энэ хөрөнгөтэй дэлхийн тэр бомбнууд тэгж явж явж асуул руугээ ерөөхдөө нэг сайн дурын үйлст их ордог шүү дээ. Филтрофи гэдэг тий. Тэгэл хөрөнгөө тасар нисгч юм уу? Blue Origin нэ. Тэ Blue Origin руу л явж байгаа шүү дээ энэ мөн гэж. Тэ ер нь бол тэхэл байх л та тий. Яа. Сиа нэг тий. Хөлөө тэгэл. Өнөөдрийнхөө номны талаар арах уу гэдэг тий. За тэгье. А юу номныхаа орхосоо өмнө нэр юу яа тий? Сонсогчдоос нилээ их бид нар хүсэлт мэйл тий авсан байгаа. Тэгээ тэрэндээ ихлээр юуны төрөнд одоо уртл сонсоо. Тэгээ бид нарт итгэхтэй коммент мөн мессеж бичсэн та бүхэндээ маш их баярлаа гэж хэлмээр байна. Хит хит дүн байсан дэги өшөөч нь юу вэ? Оюна өшөө мантлаа гэдэг юм бас нилээд юм байсан биз зарим нэг нь мартаад байна. Тэгээд бид нарт бас саналаа ирүүлсэн байнга сонсож байгаа гэдгээ илэрхийлсэн та бүхэнд маш их баярлаа. Тэгээд нэг сонсогчоос Дэги гэж сонсогч байгаа. Дэгигийн юмтай. Тэгээд тэр сонсогчоос номны хүсэлтээс авсан. Тэгээд үуч гисэн энэ удаа тэр номныхоо хүсэлтэнд нь хариулъя гэж бодоод тэгээд им тусгай дугаар бэлтэж байгаа юм аа. Тэр өмнө нь бол өөр ном уншин гэд ерөнхийдөө бэлтсэн байсан боловч Дэги гэдэг сонсогчоос хүсэлтээ авсан учраас тэрнийхөө урд дуур нь юу гисэн оруулъя гэж бодоод ингээд тусад нь бэлтэж байна. Тэгээд Дэги гэж сонсогч маань юу хэлсэн бэ гэхээр залуу эцэг эхчүүд бас нэлээм байна. Тэгээд ерөөдөө подкастыг сонсож байгаа залуу хүмүүс их байгаа. Тэр дундаа эцэг эхчүүдэд зориулсан тэр хүүхдийн хүмүүжид зориулсан ямар нэгэн ном зөв санал болгох ном байвал тэр тухай бас ярьж өгөөч гэсэн байгаа. Тэгээд энэ асуултанд хүсэлтэнд нь хариу болгож энэ дугаарыг бэлтлээ. Тэгээд энэ удаагийнхаа дугаарт нь тэгэхэр чин Дэги манай Дэги ер нь голцолч ярина. Тэгээд номыг бас манай Дэги сонгосон байгаа. Тэ. Тин танаа Дэги сонгосон байгаа. Яагаад би сонгосон вэ гэхээр ан тэгшээ маань хөгтгөө би болохоор хөгттэй. Тэгээд би жоохон хөгтийн ном уншижсэн болохоор тэн дотроосоо номоо сонгосон байгаа. Яагаад олон номоос яг номыг сонгосон нэг гэхээр энэ ном маань нэлийн одоо шинжлэх ухааны зүйлтэй баримт дээр тулгуурч бичигдсэн болохоор тийм. Тэгээд би бас аман байдлаар аягуулсан. Ялангуяа ээж найзудаасаа танаа номны талаар мишэл яасан гэдэг
тийм хүсэл авчээсэн. Ахаа. Тийм болохоор энэ дугаарыг хэлж байгаа даа. Аюу баяртай байна. Аа, тэгээд хоёлаа номынхоо талаар жоохон танилцуулъя тий. За тэгье. Тэгье. Ном маань 2010 онд Джон Медина гэх биоинженерч, судлаач, тархи судлаач хүний бичсэн ном байгаа. Аа, номынхоо нэр нь болохоор Brain Rules for Baby гэдэг ном. Тэгээд юуны тухай вэ гэвэл 0-5 насны хүүхдүүдийг яаж ирээдүйд ухаантай, аз жаргалтай хүмүүс болгон өсгөж хүмүүжүүлэх вэ гэдэг талаар юм байна. Тэгээд ер нь яг тоо баримт гэдэг түрүүнээс шаардаж байгаа юм гэхээр энэ хүүхдтэй болсноос хойш нэг тийм асуудал үүдэг л да. Аав ээж хамаатан сар дам, тэгээд найз нөхдөөс аягүй их зөвлөгөө ирдэг. Тэгээд би ч гэсэн өөрөө аягүй болон ном уншаад японоор, англиар уншаад үзэхээр аягүй олон янзын мэдээлэл авдаг л да. Тэгээд хүн болго өөр юм хэлнэ. Тухайн бичгдсэн номны маань background буюу ямар орны тал дээр, орны хэлээр бичгдсэн, ямар орны одоо жишээ баримт дээр бичгдсэн гэдгээс хамаарат аягүй олон янз гэдэг л да. Тэгээд одоо дүнгийн хэцэг их болсон хүмүүс чинь айлуулах тийм баримт зөвлөгөө цуглуулах хичээлтэй. Тэнгүүд алиг нь дарахаа мэдгүй нэлээд хэцүү байдаг. Тэгээд тэнд дундаас та хамгийн баримтан дээр тулгуурлаж одоо хамгийн одоо нэг талыг бариагүй олон юм дундаас шинжлэх ухааны үзэлтэйгээр бичгдсэн юм болов уу гэж санагцсан. Я ном маань хийх гэдэг үгээс бүрддэг. Эхнийх нь жирэмсэн бах үед үзэгчүүд юун дээр анхаарах уу? Хоёр дахь бүлэг нь гэр бүлийн харилцаан дээр юун дээр анхаарах уу? Гурав дахь нь ухаантай хүүхэд яаж өсгөж хүмүүжүүлэх үү? Дөрөв дэх нь аз жаргалтай хүүхэд яаж өсгөж хүмүүжүүлэх үү? Тав дахь нь хүмүүжлтэй хүүхдийг одоо яаж өсгөх вэ? Хамгийн сүүлд нь хүүхдэд яаж унтуулах вэ гэдэг талаар. Тийм ерөөхдөө бүлгүүдээс бүрдсэн байгаа. Тэгээд хойлоо эхнээс нь яриад өгье гэж бодчихын. За тэгье. За эхний маань бүлэг болохоор жимсэн багтай юм анхаарах вэ гэж. Энд дээр юу нэг юм бол Америкт, Монголд нэг гэдэг багтай Америкт янз бүрийн одоо мэд буюу андрэ тэмцэн яринууд их байт юм байна л да. Жишээлбэл Моцарт сонсох юм бол хүүхэд илүү тархин хөгжимч гэдэг юм уу эсвэл одоо янз бүрийн шинжлэх бүтээгдэхүүн ашиглаад гидсэн дотор нь хүүхдийг илүү ухаантай болгож болдог гэсэн тийм ялангуяа одоо бүтээгдэхүүнээ зарж борлуулах гэсэн компаниудын тийм одоо сурчилгааны нэг хэлбэр юм уу та. Тийм их явдсан юм л та. Гэхдээ энэ нь энэ ном бичгдсэнээр бол аль нь шинжлэх ухааны үндэслэлтэй биш, батлагдсан зүйл биш. Харин юу юм бэ гэвэл эхний одоо 4-5 сард хүүхдийн тархи мэдрэлийн систем нь огт хөгжиж эхлэх байдаг болохоор энэ үед юу ч хийсэн юм ерггүй. Харин сүүлийн 4-5 сар гэсэн өдр бах үтний юу хийх хэрэгтэй гэвэл ерөнхийдөө дөрвөн зүйл хэдэм байна. Эхнийх нь идэх хоолынхаа хэмжээг тохируулах, хоёр дахь нь ногоо жимсэн идэх, гурав дахь нь стресст гоох, дөрөв нь засгал хөдөлгөөн сайн их гэсэн энэ дөрвөн зарчим юм ерөнхийдөө хүүхдийн тархины хөгжил, эрүүл байдалд нь их их нөлөө үзүүлдэг гэж гарт юм байна. Тэгээ эхнийх нь хоолны хүнсээ тохиролттой хэмжээгээ тохируулах гэдэг дээр хэлэх юм бол монголчууд нэг тийм ярьдаг штэ хүүхд жимсэн болчихсан бол одоо хүүхдийнхаа хэмжээгээр хоёр хүний хэмжээгээр өөрийнхөө хэмжээ хүүхдийн хэмжээ хоёр хүний хэмжээгээр хэрэгтэй гэсэн тийм ойлголт яригддаг шүү дээ. Тэр нь бол энэ номон дээр бичигдсэнээр буруу. Ер нь дунджаар ээж босны ээж доо болох гэж байгаа хүн бол жимсэн багтаа жимслэхээс өмнө 300 ккал өдөрт илүү хүнс тэжээлийг идэх хэрэгтэй гэж бичсэн байдаг. Гэтэл яг хуу тухайн хүний эрүүл мэндийн байдлаас хамаарат эмчтэйгээ зөвлөж байгаа 300 ккал-аас их бага байж болох байх л та. Тэгээд хоёр дахь нэг зөвлөх юм нь болохоор ногоо жим сайн идэх хэрэгтэй гэж. Яг ногоо жим сайн идэх хэрэгтэй гэвэл энэ нь бол хүүхдийн одоо
тархинд хэрэгтэй. Хэд хэдэн эрдэс бодисыг идэлгүй оолдог болохоор юм байна л да. Тухайлбал фолийн үхжил, төмөр, йод, омега го гэсэн тиймхүү эрдэс бодисуд бол тархинд түлхүү хэрэгтэй байдаг. Тэдгээр нь ногоон хамгийн ихэд болохоор хэрэгтэй. Тухайлбал одоо төмөр жишээлбэл помидор, дуцаа дихэд байх жишээтэй. Омега 3 болохоор янз бүрийн ногоон байдгаас гадна бас загсанд бас байдаг тийм. Гэх мэдчилэн. Тэгээд хэрвээ тийм түлхүү ногоо идэх эсвэл загас идэх ч юм уу боломж байхгүй бол бэлтгэмэл хэлбэрээр ууж болно. Тэгээд 3 дахь хэсэг болох стресстгүй байх тал дээр болохоор угсаа нөгөө гурманы өөрчлөлтөөс болоод яа жимсэн байхад стресс гэдэг их амархан байдаг л та. Гэтэ энэ юм нэрлэдэг байгаа нь болохоор хитрхи их стресстгүй байх юм байна л та. Тийм болохоор тэр хитрхи их стресстэй байгаа зүйлээ өөрөө ажиглаад аль үл тэрнээс хол байх хэрэгтэй. Тэгээд хамгийн сүүлийнхэн зөвлөгөө болох тасгал сурвал, тасгал хөдөлгөөн сайн хэрэгтэй гэж. Энэ бас жимсний аль үед байгаас хамаарна л та. Гэтэ ялангуяа тасгал хөдөлгөөн сайн хэрэгтэй нь сүүлийн хагас буюу сүүлийн 4-5 сар. Тэгээд тэр үед нь дор хаяж өдөрт 30 минут тасгал хөдөлгөөн хэрэгтэй. Тэгээд хамгийн аюулгүй бөгөөд үр дүнтэй нь бол алхах гэж байгаа юм л да. Тэгээд өдөрт 30 минут орчим алхах юм бол та нэгдүгээр стресстэйг нь багасна тий. Стрессийг чинь хайлуулах багасхан. Дээрээс нь тасгал хөдөлгөөн хийж авах үед хүүхдэд хэрэгтэй янз бүрийн хими бодисууд таны хөвлөөр ихэр очиж идэх болохоор өдөр дур хаяж 30 минут алхаж байгаарэ гэж энэ өмнөр зүйлсэн гэдэг юм байна. Гэхдээ энэ юунуудыг сонсоод байхаар ер нь нэг заавал нэг жирэмсэн үг гэхгүй ер нь хүн болгол хийх хэрэгтэй юмнууд яриад байгаа юм шиг санагдлаа. Одоо юу энэ те баг хоол ид, калоро сайн ба хэмжижээ, ногоо жимс ид, тэгээ стресстэй дээ, тэгээ сайн дасгал хийгээд те. Ер нь нэг зүгээр нэг энгийн хүн ч гэсэн заавал баримтлах хэвээр нэг тим юмнууд хэлээд байгаа шиг надад санагдаад байна л да. Тэгээ заавал тим жирэмсэн гэх хэрэггүй те. Ер нь амьдралдаа энийг хэвшүүлсэн байхад бол дараа нь одоо хүүхдтэй болоход бид нар бол зөв юм шиг байна шүү дээ тийм үү? Тийм. Ань тийм. Тэгээд яг хүүхдтэй болохоос өмнө ягшл хөвшүүлж байгаагүй хүмүүс зөвөрөөсөн юм байна тийм. Наад мэдээн тийм хүмүүс чинь болохоор хүүхдтэй болох гэж гэдэг юм дүнд авахороод амьдралынхаа хэв маягийг өөрчлөх гэж эхэлдэг байхгүй юу? Тэр хүүхэд даа зүгээр аягүй хэрэгтэй юм шиг байна л да. Иймэрхүү зүйлүүдийг үртээ одоо хүчээр бий болгох гэж байна тийм шаардлагатай болохоор дахиж бодох тийм боломж олгож байгаа юм байна шүү дээ. Тийм. Зөв зөв. Ингэсэн тэгэхээр хүчтэй болох их зүгээр гэдэг байхгүй юу? Эсвэл болохгүй зүгээр ингээд хийж хэрэгжүүлж бас болох юм лий. За тэгээд хоёр дахь бүлэг рүү явахад бол хоёр дахь нь гэр бүлийн харилцаан дээр юм дээр анхаарах вэ гэж. Ягаад энэ хүүхдийг ухаантай хүүхэд, аз жаргалтай хүүхдийг яаж өсгөх талын өмнө дээр хүүхдийн одоо гэр бүлийн харилцаан талаар юм чухалчилж яриад байгаа юм бэ гэвэл хүүхэд гэдэг мань айгүй тийм мэдрэмжтэй байх юм байна л да. Өөр жоохон төрснөөсөө одоо эхлээд эхний 6 сартаа хүртэл эргэн тойрныхоо хүмүүсийн одоо стресстэй байна уу, ууртай байна уу, баяртай байна уу, айцсан байна уу гэдгийг бүгдийг ингээд үр дээрээ мэдрээд аюул санаа мэдрээд тэгээд яг тэрнтэй адилхан зүйлийг ингээд одоо хүүхд өөрөө бас гаргад юм байна л да. Жишээлбэл эргэн тойрон ингээд аюул айцтай ч юм уу, ууртай, хүндэлтэй хүмүүс хүүхдийн зүрх нь маш хүчтэйгээр цохлоо, даралтын хэсэг тэгээд тэндээс болоод гинт төрүүлдэг ч юм те. Тийм байдал ажиглагддгийг нь бол судалгаагаар ингээд тогтоос юм байна л да. Тэгээд түүнээс үзээд үзэхэд яах хэрэгтэй вэ гэвэл ээж аваад аль болох хүүхдээ баг гэлтгүй эргэн тойронд нь тийм хэрүүл уралтай, айцтай, төгшөөртэй тийм нөхцөлөд үүсэхгүйсэн дээр гэж юм дээр зөвлөлдөв. Тэгээд багт нь ээж аав нь баян хэрэлддэг байсан гэр бүлийн хүүхдүүд яадаг вэ гэхээр сургуульд орно удаа бусад одоо үеийнхээ хүүхдүүдээс илүү
төвгийн ааштай ч юм уу хурдан уурладаг төвчээргүй тийм хүмүүс болсон байдгийг олж тогтоосон юм л та. Тэнгүүд сайн хэлснээр аль болох тий гэр бүлийн харилцан дээр анхаарал хэрүүл оруулахгүй тийм одоо харилцаа бүрдүүлэхэд анхаарах юм бол зөвхөн одоо тий эхнэр нөхөр хоёрт ч гэсэн биш хүүхдийн эрүүл мэндэд сайн гэдэг утгаар айгүй хэрэгтэй зүйл юм байна. Тэгшээ энэ дээр нэг тий энэ ч арай миний нэг бодсон болоо би бас тэгтээ нэг ном дээрс ч өлөө бас уншижсэн юм аа. Эсвэл нэг жирэмсэн болсон найзаасаа өлөө сонсчихсан санагдаад байна. Хүүхдийн хүмүүжлийн тухай ярьдаг хүмүүс ихвчлэн нэг одоо хүүхдтэй болсныхаа дараач гэдэг юм те. За одоо хүүхдээ ингэж хүмүүжлэн жирэлнэ гэж ярьдаг. А гэтэл хүүхдийн хүмүүжил ерөнхийдөө хизээ шидэгдсэн байдгийг үлэр бүр болохоос өмнө анх тэр ээж авах хоёр нь нийлхэд анх энэ хүүхдийн хүмүүжил ямар байгаа шидэгдсэн байдаг гэж юм л та. Тэгэхээр одоо гэрлснийхаа дараа хүүхдтэй болчоод хэрүүл маргаан хийж ийн гэхээр чинь ерөнхийдөө гэрлэхээс өмнө альтын тэрийгөө мэдсэн байх л ёстой юм шиг байгаа энэ тэр оо яриаг сонссноор бол ер нь тэгтээ яг бодоод байхад тийм логиктай асуудал л да. Тийм тэгэхээр гаргасныхаа дараа яаж хөгжүүлэхээ биш гарахаас өмнө эхлээд ямар байр суртай хоёр хүн нийлж байгаа вэ гэдэг дээр ерөнхийдөө хүүхдийн хүмүүжил боловсрол ямар байх нь шидэгдэх магадлалтай байдаг аа гэд тийм судалгаа байдаг сонсчихсан. Тэгээд тэтэй нэг огт хэрэлдэхгүй байна гэдэг чинь бас жоохон сонир шүү дээ. Тэгээд ямар нэгэн байдлаар одоо хэрэлдээд те хэдэн өдрийн дараалаад тиймэрхүү төвшөөртэй байдал үүсгэчих юм бол хүүхд тэрнээс нь болоод аюу стресстэй тархинд нь ингэ цочрол үүсчихдэг юм байна л да. А тэр цочрол нь болохоор хизээ зүгээр болох вэ гэвэл 4-7 хоногийн дараа тэрэн зүгээр болно. 4-7 хоног хэрвээ дахиад тийм байдал үүсэхгүй бол шүү дээ те. Тэгэхээр түр зуурын хэрвэл бол мартагдана. Тэргээ баян үргэлжлүүлээд байвал үнэхээр тархинд нь хорн нөлөөтэй гэсэн үг. Аа. Тэгээд түүнээс хойш гэр бүлийн одоо юу эвдээ байдал гэж яриад байна л да. Ягаад энэ явдал юм хүүхдээ болсны дараа чухал үүдэг гэхээр судалгаагаар болохоор нийт Америкийн хүүхдээ болсон гэр бүлүүдийн 83% нь гэр бүлтэй болохоос хүүхдээ болохоос өмнө байсан харилцаанаас одоо ихнийн хүүхдийн харилцаан муудсан гэсэн тийм үр дүн гарсан юм байна л да. 83% гэдэг нь амар том таа байна шүү дээ. 5% нь 4 нь хүүхдтэй болсноос хойш харилцаан муудсан гэсэн үг шүү дээ. Тийм. Наач бол амар том таа байна. Тийм тэгээд энийг нэг угаасаа хүүхдтэй болоогүй хүмүүс мэддэггүй хальтаа болохоос өмнө жинсэн багтаа ч мэддэггүй байх. Тийм болохоор жоохон сэтгэлээ бэлт хэрэгтэй. Тэрнээс зайлах ч гэсэн одоо тэгээд зайлх хийх ч гэсэн аргуудыг энэ өмнөөр бичсэн байдаг. Тэр зөвлөгөөнийг хэлхийн өмнө ягаад ийм стрессээ байдал үүсчдэг вэ гэхээр нэгдүгээр хүүхд төрөнгүүд чинь нөгөө хүүхд маань шин одоо их үйлэн тэ тэгээд ээж аавд нь шин босч хүүхдээ харгад нь гэдэг байдлаар нойргүй дэл их үүсдэг. Тэгээд нойргүй хүн чинь уурлахтаа амархан дээрэс нь хүүхдтэй болонгууд нөгөө найз нөхөдтэйгээ уулзах нийгмийн амьдралаас жоохон тусгаарлагдаад ганцаарддаг. Эсвэл нөгөө ээж нь гормоны үрчлэлтөөс болоод жоохон стресстэй ч юм уу. Эсвэл нөгөө яалтчгүй эхнэр нөхрийн харилцаа нь эхнэр нь илүү одоо биологийн талаас нь хүүхдээ их өгөх ёстой ч юм те. Яалтчгүй эхнэр нөхрийн харьцуулаад үзэх юм бол эхнэр нь илүү ачаалттай байх юм байна л да. Тэгмүүд нөгөө гэр бүлийн хүүхд төсгөх байдлын тэгш бус одоо ажлын байрлалтан дээр жоохон асуудал үүсэт. Энэ мэд байдлаас эхлээд жоохон тэний нэгэндээ төвчээргүй хандах тийм тал их ажиглагдд тийм ээ л да. Тэгээд энийг яаж зайлсхийж болох вэ? Яаж нэгэнт бий болсон юм нөхцөл байдлыг сайжруулах вэ гэвэл юуны төрөнд ээж аавууд аль болох хоёулаа хичээгээд эгэлгүй хамаатан сад найз нөхдөө тийм туслах хүрээлэлтэй хүрээлэлээ одоо өөртөө бий болох хэрэгтэй мэдвэ тэгээр зүгээр байж байгаа л тийм хүрээлэл чинь бий болчихгүй шүү дээ.
хамаатнуудаас тусламж хүсэх юм уу, эсвэл ээж аваасаа тусламж хүсэх. Эсвэл адилхан насны хүүхэдтэй ээж аавтай одоо тогтмол уулзаж, тэгээ зовлон жаргалаа ярих ч юм уу. Эсвэл хүүхдүүдээ цуг тоглуулах гэх мэтчлэнгээр хаяа эсвэл нэг эндээ хүүхдүүдээ өгч авалцаа тий харж өгдөг тийм харилцаа үүсгэх юм бол маш сэтгэл санааны хувьд ч гэсэн их хэрэгтэй гэж төсөн гэдэг. Тэгээ хоёр дахь нь болохоор хосуудны нэгэндээ заавалчгүй 7 өнөختөө тий цаг гаргаад энэ өдөр хоёлаа хүүхдээ хүнд өгөөд тий хүнд харуулжгаад хоёулаа цагийг өнгөрөө дээдлэж гэдэг юм. Тийм байдлаар хүүхдтэй болохоос өмнөх байсан харилцаанда илүү тийм дүхэн харилцааг аливаалах бий болгож хоорондоо ярилцаж тий хүүхдээс болоод хүмүүс чинь цогтой байх одоо цаг нь 3 дахин багасч тийм ээ л да. Тэр цагаа аливаалах одоо нүхэж нэг ойлгох тийм цаг бүрдүүл хэрэгтэй. Тэгээд бас нэг зүйл нь болохоор аль болох нэг нэгнийхээ сэтгэл зүг ойлгохыг хичээх хэрэгтэй. Ингээд ойлгохгүйсэн ч гэсэн ойлгохыг хичээж юм гэдэг бас харуулах хэрэгтэй. Жишээлбэл одоо ихнэр нь ингээд бухимдаад байвал миний ханьяас нэ ягаад бухимдаад байна? Юу болсон ингээд асуухад хүртэлтэй нөгөө хүн нь тэрийг одоо ярьсанаараа одоо зөвхөн яриад одоо шийдэгдэхгүйсэн ч гэсэн ярина гэдэг бол маш их тайвшруулыг хүнд бий болгодог. Тийм болохоор хүн дээр асуух гэдэг маань өөрөө их тусламж юм байгаа. Тэгэж асуух хэрэгтэй. Ялангуяа нөхрийн талаас нь ихэнх одоо гормоны өөрчлөлттэй стресстэж магадгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор түрүүн нэг ажлын тэгш бус хуваарлал гэж ярьсан тийм болохоор нөхрөөт нь аль болох би юу хийж чадах уу, юу туслах уу гэж идэвхтэй асуух хэрэгтэй. Асуух гэдэг маань өөрөө бас айгүй их тусламж тийм. Асууж ин гэдэг чинь санаа тавьж ин гэсэн үг юм хэвчтэй хүн тэгж одоо санаа тавиулах дуртай болохоор асуу гэдэг нь аюу хэрэгтэй зүйл. А дээрэс нь эмхтэй хүн миний зүгээс хэлэх юм бол бас нөхрийнхөө хийж байгаа зүйлийг аль болох болохгүй жаахан ч гэсэн хийж байгаа зүйлийг урамшуулад тэгэд мэдээж хэрэг одоо хийж байгаа юм хүүхд одоо хүүхдээ одоо авахаас эхлээд гэр орны ажил хийхээс эхлээд санаанд чинь хүрэхгүй яж болно. Уусаа өөрсчлэн сайн хийхгүй байх нь тодорхой шүү дээ. Тийм нөхцөл байдал аль болох төвчээр тэ нүдэ ханаад жоо хууч сэтгэлээр хандаад аль болох шүүмжлэхгүй байх хэрэгтэй байна л да. Тэгвэл бол нөгөө баг дээр нь шүүмжлэх юм бол цаашдаа тий олон жил хамт байна. Тэр үед хурцын анх шүүмжлүүлээд би чадахгүй мэн гэж бодсон болохоор тад хийх уран зориггүй болчихно. Анхнаас нь шүүмжлэхгүй хийж байгаа юм магтаад яаж хийх юм цааш өгөөд тэгээд явах үүтэй. Тэг би бол агүй болон энэ номноос зөвхөн биш агүй олон ээжүүдээс сонсч исэн. Туршлагатай ээжүүдээс. Тэг болохоор тэг хэрэгтэй. Чи одоо хүүхдээ болсон нэгийг санахгүй ч гэж магадгүй. Гэхдээ хүүхдээ болсон хүмүүс хэрэг мартсан байвал дахиад нэгийг санаарэ. Аха. Тэг ер нь ямар ч харилцаанд зөвхөн одоо эхний нөхрийн ч биш тээ бизнесийн харилцаанд ч гэсэн зарим нэг үед буулт гаргах юм уу зарим нэг үед төсвөр төвчээртэй байж тэр одоо урт юугэ long term goal-ы харах тийм шаардлагатай болдог л байна л та тээ. Тэгэхээр бас нөгөө талаас харах юм бол зөвхөн одоо юм жоохон хүүхдүүдтэй гэр бүлүүд гихгүй тээ. Ер нь хин хүнд ч гэсэн бодох хэвээр зүйлүүд байна л та. Тийм. Ялангуяа одоо ажил мэл дээр ч гэсэн гардаг ч тээ. Дахиад 2 жил тэр багт ажиллана гэдэргээ бодох юм бол тийм нэг хоёрын орнд юм дээр одоо маргалж яасна дараагаа бодсон нэг дээш гэдэг юм уу тийм. Тийм үүсэ одоо нэг дөнгөж шинээр ажилд орсон хүнийг баг дээр нь тийм чи болохгүй юм цаг болохгүй юм ягаад энэ зангичих юм бол нөгөө төчөнд сэтгэлээр өвхээд надаа би чадахгүй юм байна гэдэг тийм. Тэгчээс магадгүй тэгээд чиний хийлгчээсээ хийлгмээр байгаа ажлыг чинь бүр зүрхэн үгээд хийх болчихж магадгүй шүү дээ тийм. Тэр юм би чинь айл болох сургаад чаддаг болгоод авах юм бол чам ирээдүйд үүрдэж хэрэгтэй гэдэг үг юм шүү дээ. Тийм бай. Тэгээд 3 дахь бүлэг рүү орё л да. 3 дахь нь ухаантай хүүхэд яаж өсгөх вэ гэж одоо гол сэдвэрийг одоо орж хэлж чинь. Ер нь бол ухаантай хүүхэд
хүүхдэд болох хэсэг маань тэр генийх нь нөлөө нь 50%, эцэг эхийн хүмүүжлийн нь арга барилаас ухаантай хүүхэд бий болох нь 50% магадaltaй гэдэг. Тэгэхээр анханасаа 100% ухаантай хүүхэд төрнө гэж байхгүй, эсвэл эцэг эхийн хүчин чармайлтаар, зөвхөн хүчин чармайлтаар тий ухаантай хүүхэд бий болчихно гэсэн 100% баталгаач байхгүй гэсэн үг. Тэгээд гэхдээ эцэг эхийн зүгээс бол өөрсдийнхөө чадвар бүхний хийх хэрэгтэй нь ойлгомжтой. Тэгээд энэ номон дээр яаж тэрийг хийх вэ гэдэг талаар зөвлөгөө өгсөн байгаа. Юуны түрүүнд ухаантай хүүхэд гэдэг нь юуны ямар хүүхдийг хэлээд байгаа юм бэ гэдэг талаар жоохон тайлбарлахгүй болохгүй байх л та. Зөвхөн IQ нь өндөртэй хүүхдийг ухаантай хүүхэд гэдэг байгаа юм биш. IQ гэдэг нь өөрөө жоохон өрөөсгөл ойлголт. Ягаад тэгэхээр IQ чинь анх бий болохдоо тийм сэтгцийн доголдолтой тийм хүүхдүүд дүү үгүй юу гэдгийг хэмжихийн тулд бий болгосон тест юм байна л да. Тэгээд тэрнээс хойш нэлээд боловсронгуй болоод одоо бүр нэлээд сайн болсон байгаа ч гэсэн тэтэл жоохон өрөөсгөл ойлголт өгд юм байна гэдгийг бол энэ ном дээр эхлээд дурдсан байдаг. Тэгээд ямар хүүхдийг ухаантай хүүхд гэдэг юм бэ гэвэл юуны сониуч юмд маш тийм одоо шин санаа болоо, тэр шин санаанаас одоо шин санаага хүмүүст аль болох энэ яагаад ийм байх ёстой гэдгийг нь дандаа асуулт тавьж хамтдаг тийм. Энэ угаасаа л ийм байх ёстой гэдэг биш. Энэ яагаад ийм болсон, яагаад ийм байх ёстой, яагаад тэгэж болохгүй юм гэж баян асуулт тавьдаг тийм сонирчсан чанартай байх. Дээрэс нь одоо төвчээртэй байх, өөрийгөө өдөртөж контролдож чаддаг. Эсвэл одоо ирээдүйн элдв янзын дээр рисктэй, тэмэрсэлтэй байдлыг зөвөр үнэлээ, зоригтойгоор алхам хийж чаддаг. Тийм шин одоо зоригтой алхам хийж чаддаг тийм байх. Тэгээд дээрэс нь хил ярианы чадвар нь одоо багасаа сайн хөгжсөн тийм хүмүүсээс ирээдүйд аюу тийм ажил мэргэжилтэй амжилттай явах магадлалтай гэх юм байна л да. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор бусдын одоо сэтгэл хөдлөл, нүүр хувирал тий body language гэж ярьдаг зан үйлээс нь ер нь энэ хүн юу хүсээд байна, яах гээд байна гэдгийг нь уншиж чаддаг. Тийм байх, тийм одоо чанарыг эзэмшсэн тийм хүмүүс одоо ирээдүйд илүү одоо өөрөөсөө өөр бэкграундтай боيو өөр одоо ажил мэргэжил хэл ёсоо аншлтай хүмүүстэй хурдан ойлголцож дээрэс нь тэр хүмүүсээс илүү одоо мэдээллийг авч одоо илүү шин одоо санааг гаргаж чаддаг тийм хүмүүс бол тийм байх л та. Тэгэхээр зөвхөн одоо IQ өндөртэй байлаа гэд ухаантай хүүхд бий болчихгүй, сайн хэлдгээр энэ хүү тэр чанаруудыг сониучтэй юм сониучтан гар ханддаг, өөрийгөө төвчээртэйгээр үдирдэж чаддаг, эрсдлийг авч чаддаг. Тэгээд хэл ярианы өндөр хөгжилтэй, эсвэл хүнийг хэл ярианы биш байсан ч гэсэн хүний тарианы хувирлаар уншиж чаддаг тийм чадвартай хүнийг хүүхдүүдийн ер нь ирээдүйд маш одоо амжилттай явах боломжтой хүүхдүүд, ухаалаг хүүхдүүд гэж нэрлэдэг байгаа юм байна. Тэгээд яаж ухаантай гэдгийг нь хинжвэ гэхээр одоо IQ шиг тийм нэгцэн тест олоход хэцүүлдэг бүгдийг нь хэмжих. Тэгэнгүүт тухайн чанарынхан одоо интернетээр хайнгут янз бүрийн тестүүд байгаа. Тэр тестүүдийг аваад бүгдийнхээ одоо төрөлхийн юм давяастай эдийн хэмжиж болно. Гэхдээ энэ номны мань гол хэлэх гээд байгаа санаа нь болохоор бүгд чинь нэгэнд тийм болоод төрцөн байж болно тий. Гэхдээ энэ таван чанаруудын ийг аль болох хөгжүүлэхийн тулд эцэг их та юу хийж чадах вэ гэдгийг энэ ном дээр хамгийн гол нь хэлэхэд байгаа юм л да. Тэгээд энэ ном дээр тэр энэ таван чанарыг хөгжүүлэхийн тулд хит хитэн зөвлөгөө өгсөн байдаг. Эхний зөвлөгөө маань монголчуудын хувьд ч ойлгомжтой байж магадгүй. Дур хаяж нэг жил хөр хооллох хэрэгтэй гэж зөвлөсөн байдаг. Хөр хооллох нь болохоор ягаад чухал юм бэ гэвэл тархинд одоо жоох хөөд өөрөө бий болгож чадахгүй маш их химиэрц байцыг хөр хоолсны үүтэн хөөтөд өгч чаддаг юм байна л да.
Тэр нь бол жишээлбэл түрүүний омега 3 ч юм уу эсвэл амино асид гэх мэтчлэн тиймэрхүү эрдэс бодис. Аа тэгээд өөр тархинд хэрэгтэй хими эрдэс бодисуудыг хөр хоолноор бий болгодог. Гэтэе оо нөхцөл байдлаас болоод хин хэцэгчүүд олон жил дуу хөр хооллох чинь хэцүү шүү дээ. Аа тийм болохоор дур хаяж 1 жил хооллооч гэдэг нь үл юм нэг поинт нэг байна. За. Тэгээд хоёр дахь нь болохоор хүүхдтэйгээ маш их ярих хэрэгтэй. Сайн нөгөө юу гэж ярьсан шүү дээ. Хэл харааны хүчил сайтай байх хэрэгтэй гэдэг. Аа нэг судалгаа гэдэг юм аа л да. Хэл харааных нь хүчлийг ингээд багт нь хүчрүүлчих юм бол том болоод одоо хэр одоо сургуулийнхан те хичээлийнхэн дүн хэр өндөр байх нь вэ гэдэг харсан чинь 7-оос 9 сартаа да одоо ингээд 7-оос 9 сартаа хүүхдэд чинь маш их хүүхдэд байгаа шүү дээ. Тийм хүүхдүүдийн ээж аавд нь ингээд тусгай тийм сургалт явуулаад аль болох хүүхдээгээ олон цагаар маш ихээр одоо олон янз үг хэрэглэж ярьдаг тийм сургалт явуулаад тэгсэн чинь тэр хүүхдүүд одоо нэг нас хүрээгүй мөртлөө өгүүлбэр хэлж хэлсэн гэж байгаа байхгүй юу? Хамгийн эрт нь болохоо 10 сартаа хүүхдүүд өгүүлбэр хэлж эхлэв. А тэгээд тэр хүүхдүүд том болоод ямар хүүхдүүд болсон бэ гэдгийг судлаад үзсэн чинь сургуульд оронгуудаа 62% нь онцгой авьяастай хүүхдүүдийн бүлэглэл багцсан байна гэж байна. Тэнгүүд энэ юу хэлээд байна гэвэл анхнаасаа тийм онцгой авьяастай хүүхдүүдийг энэ судалгаанд зориулж орлоо гэж тээ. Зүгээр л randomly буюу одоо санаандгүй байдлаар бүрдүүлсэн тэр хүүхдүүд мэнэ. Зөвхөн энэ хэл харааных нь хүчлийг багтна анхаарсны үр дүнд том боломтой онцгой авьяастай гэдэг үгэл буюу одоо тахын маш сайн хөгжсөн хүмүүсийн хөлөөл багтчих заяа гэсэн үг. Аа ягаад энэ хэл харааны хөгжил маань тахын чухал вэ гэвэл одоо хэл яриа хөгжснөөр бусад тахны зөвхөн хэл яриаг удирдах хэсэг биш бусад хэсгүүд ч гэсэн айгүй онцгой тийм сайн нөлөө үзүүлээд явтсан юм байна л да. Тийм болохоор хил яриан дээр анхаарах нь маш чухал. Хүүхэд угаасаа төрөнгөтэй 42 минутын дараа үнтэй харьцах чадвартай болоод эхэлчихдэг. Тэгэнгүүт хүүхдээ баг гэлтгүй бүр зүгээр төрснөөс нь эхлүүлээл маш ихээр ярих хэрэгтэй. Тэгээд Джон Медина энэ зохиолч маань цагт 2100 хүүхдээ ярих хэрэгтэй гэж хэлж байгаа юм даа. Тэгээд 2100-д айгүй их сонсогдно. А гэхдээ зохиолчийн тайлбарлаж байгаа энэ 2100 гэдэг бол жирийн хүнтэй ярьж байгаа адилхан хуваарьтаар хүүхдэг ярьж байгаа гэсэн үг. А ялангуу удаанаар ярьж байгаа жирийн хүнтэй ярьж байгаас а тийм болохоор тэр энэ 2100 гэж тоонаас айлгүйгээр зүгээр хүүхдээ жижиг гэж баслгүйгээр аль болох их ярих хэрэгтэй. А тэгээд илүү олон янзын авиа ашигласан хэцүү үг хэллэг хэрглэж ярих тусмаа хүүхд чинь хурдан хүлээж авах болно. Хурдан хэлж авах болно. Аа. Чи сайн нөгөө нэг судалгаагаар болохоор хурдан ярьсан хүүхдүүд нь их л төрүүлж хэрд орсон хүүхдүүд нь арай сайн үр дүн гаргасан гэдэг жишээ шүү дээ. Тэгэхээр нэг монголчууд нэг юу гадаг гэдэг чинь дээ. Эрэгтэй хүүхдүүд удаан хэлд ордог, охтууд нь илүү төрүүлж хэлж ордог гэдэг. Тэгтээ би тэрэн дээр бас би өөрөө итгэдэг юм л дээ. Ер нь бол ягаад тэгэхээр тэр нөгөө нэг юутай адилхан байгаа байхгүй юу? Тооны статистикийн алдаа гаргаж байгаа юм шиг санагдаад байдیں۔ Нуруу нүйл тэнгэр муухай болоход нуруу өвддөг гэдэг чтэй тий. Тэрч ерөөхдөө бол статистик алдаа ямар ч юм судалгаа барьна дээр байхгүй. Тий. Тэгэхээр миний яг бодсон нь болохоор одоо эрэгтэй хөхөд төрүүлж хэл авшаа үл тий хоцорч хэлд ордог учраас сургалтандаа муу байх магадaltaй гэж энэ бол тэгэхээр шал худлаа зүйл болж байгаа юм л та тий. Тэгэхээр миний бодлоор л тэр эрэгтэй өнөө эмэгтэй өнөө тэр хэлд орох цаг нь ялгаагүй баха. Эхчлэн нэг хүмүүсийн алдаа байдаг швэ. Би бас нэг өөр номдэр уншижсэн болохоор хүн гэд өөрөө бодсон а тийм байх ёстой гэд ингээд бодсон нэг юм юу ба швэ. Assumption толгоонд нь ерөөсөө өгдөл яваад байгаа да тий. Тэгээд тэр нэг болонгод тэрийг аяга ингээд өлгөж авдаг. Оо яг миний бодсноор болсон байж гэдэг юм тий. Би яг нэг сонссон байсан болохоор яг нөт bias гэж болдог decision making дээр гардаг швэ тий. Яг тэр болдог. А тэгээд өөрөө бод снос нисрэг жишээ олох юм бол тэрийг ер нь ингээ хайчтай юм байна л да. Нэх тэрийг тоолж байхгүй тий. Тэгээл явж явж өб яг тэгж утсан байж таа гэж гарч ирдэг.
Тэр юм шиг ер нь санагдаад байгаа. Тэгэхээр миний бодлоо тэр эрэгтэй эмэгтэй хүүхдүүд эхэлд орох цаг нь ер нь хялгаагүй баха. Тийм болохоор энэ судалгаан дээр бас барьж аваагүй гэж магадгүй л юм тий. Тэр тухай. Энэ ном дээр цаавал эмэгтэй хүүхдэн нь төрүүлж хэл урддаг талаар ерөөсө дуртаг байсан болохоо. Чи зүрч үйж магадгүй. Би бас тэгээ айгүй их сонсдог л доо. Япон хүмүүс ч гэсэн хэлдэг байхгүй. Охин болохоор төрүүлж яриад байгаа ингээл. Тэгээ би тэрийг айгүй их сонссон болохоор. Сонссон болохоор за за гэж удаа. Тэгээ нөгөө эрэгтэй хүүхдүүдтэй заавад чинь хүүхдээ нэг уртын ярих хэл дурахгүй болонгууд нь их тоотгүй ч юм уу тэгээ. Гэтэе энэ судалгаа юу хэлээд байгаа вэ гэвэл эрэгтэй эмэгтэй хамаагүй хүүхдээгээ сайн ярих юм бол хүүхд чинь уртын хэл дурно гэдгийг бол хэлээд байгаа юм. Аха. А тэгээ нөгөө хүүхдтэйгээ ярихтай хүмүүс чинь ингээд айгүй хоолойгоо нэрэсгэл оо миний үг гэд нэ гэж шал өөрөөр ярьчихсэн шүү дээ том хэрэг. Тэр нь болохоор байгалийн шалгалаар хүүхэд тийм нарийнхан хоолой илүү ялгаж авиаг нь сайн сонсдог юм байна л да. Тийм болохоор тэгж ярьж байгаад нь бол буруу байхгүй. Тэгж ярьдгаараа ярьж болно. Гол нь их ярих хэрэгтэй. Тэгээд а бас нэг зөвлөгөө нь болохоор хүүхдүүдийн чөлөө сэтгэлийг хөгжүүлэх тогтоломор сайн тоглуулах хэрэгтэй. Тийм Монгол ойрын үед дэлгэрээд байгаа нь төсөри ингэж тийм сургалтын арга үүд гэхэл та одоо тийм аль болох хүүхд өөрөө бодож сэтгэж тоглуулдаг тийм тогтоломор тоглуулна. Тэгээд чаттай нөгөө нэг янз бүрийн конот дараал янз бүрийн юм дуурал чахраал гэдэг тийм дуу ихтэй тогтоломнууд идэг шүү дээ. Тийм сэтгэхүй хөгжүүлээгүй тийм тогтоломноос аль болох татгалзах хэрэгтэй гэдэг тийм санаа бол энэ ном дээр бас батлагдаж байгаа юм л да. Аа тэгээд бидтрийн мэддэг бид нар ч бас багтаа тийм төсөр энэ төр тоглоом мэддэггүй байсан шүү дээ тий. Гэтэ бидтрийн тоглодог гэсэн тоглоомнууд дээр хэлэх юм бол айл гэр болж тоглох одоо хөөцөлдөж тоглох ч гэдэг юм эсвэл өөртөө ингээл нэг тоглоом сэтэлтэй одоо ингэж тоглоё одоо тийж тоглоё гэж тоглодог байсан шүү дээ. Тэр тоглоомнууд маань бол бас энэ чөлөө сэтгэхийг хөгжүүлэх open ended буюу хин нэг нь одоо цаанаас нь кноп дараал тэгж тоглох хэрэгтэй гэсэн тийм дүрэн байхгүй тоглоомнуудад орж тийм байл та. Тэгээд тийм тоглоом нь яа дүү гэхээр одоо ой тогтмолтыг сайжруулдаг. Эсвэл хүүхдүүдийн хоорондоо харилцаж байгаа бол хэл ярианы бүгчлийг сайжруулдаг. Дээрэс нь хүүхд болгоо одоо тодорхой нэг дүр болоод очиж байгаа шүү дээ. Жишээлбэл одоо гэр бүл айлгэр болоод тоглох юм бол чи аав чи ээж нь би эмээний өвгөн хүүхэд ингээд хүн болгон дүүр болж байгаа. Жохон хүүхэд чинь тодорхой дүр бүтээхийн тулд одоо ингээд үүрэг хүлээгээд үүрэг хариуцлагатайгаар тэр дүрээ бүтээх гэдэг бол айгуу тийм нийгмийн харилцаанд тэр хүүхдийг бэлтжиж байгаа нэг арга юм байна л да. Аа. Тийм болохоор тэгж тоглосон хүүхдүүд бол өөрийгөө тийм харилцаанд нийгмийн харилцаанд бэлтжиж байгаа нэг хэлбэр айгуу чухал тоглох одоо арга хэлбэрээ. Аа тэрийг яаж эцэг эхчүүд дэмжиж чадах вэ гэвэл тоглож эхлэх одоо тоглож эхлэх гэж байгаа үед нь та нар яаж тоглох гэдгийг нь одоо планыа сонсоо тий төлөвлөгөөг нь сонсоо цуг гаргалцаа тэгээд тоглож дуусныхаа дараа та нар тоглоомноосоо юу ойлгосон ямар нэгэн зөрчил гарсан бол тий тэр чи яагаад гэсэн байж болох уу гэдгийг нь өөртөө нь бодуулаад яриулаад тэг юм бол ирээдүйд илүү тийм нэми харилцаанд суралцнаа. Бас нилээ хөдөлмөр гаргахаар юу байшаа те. Одоо ингээд хүүхдүүдийг хөвчлэн ингээд за та тоглож байгаа гэж хайждаг штэ те. Тэгхгүйгээр тоглохоос нь өмнө ярилцаад тоглож дуусныхаа дараа нь үрдингийн насгаад гээд те. Бас нилээ ажиллагаатай юу байна те 10 гаруйлаа. Гэтэ ядаж ингээд асууж одоо планыг асуух ч юм уу те дараа сэтгэлийн асуухгүй юм шиг ядаж тоглож байгаа хэлбэрт нь анхаарах хэрэгтэй л те тийм их хатад тоглоомор тоглуулахгүй гэдэг ч юм уу те аль болох тэн лего ч юм уу тийм монтессори тоглоомудаар тоглуулж сэтгэхүйг хөгжүүлэх талтар гэдээ байдаг шүү дээ тийм энэ нөгөө нь юу гэдэг да те нөгөө эвлүүлдэг тоглоомнууд одоо пазл гэд яг нэ дөрвөн юм ирмэгтэй дөрүлж байна. Тэр эднэр орох юм болов. Орно. Аа тэгээд дээрэс нөгөө энэ нь блокнот гэдэг чинь блокуд ингээд өрөөд тэгээд өөрөө дүрстэйгээд өөртөө байшин бариад ч юм тий. Тиймэрхүү бүх тоглоомд орно. Аха. Тэгэхээр хэрэгслийг нь өвчнө гэсэн өөртөө тэгээд тэр хэрэгслийг ашиглаад юу ч хийж болно гэсэн. За. Ингийн одоо миний одоо мэдхээр тэ найзуудын хүүхдэн мөхт
одоо хамаатан садны хүмүүс харж байгаа одоо эрэгтэй хүмүүс нэг машинаар тоглоод нэг охтод нэг хүүхэлдэ барь яваад байдаг шүү дээ тий. Тэр бол биш гэсэн үг шүү дээ тий. Аа тийм бол байж болох юм уу? Тэргээд ашиглаад одоо машинаараа одоо зөвхөн түрээл тоглоддог шүү дээ. Тэрийг нь одоо жоохон хөгжүүлээд те хүүхэлдэтэй бол чи хүүхэлдэнийх нь ээж юм уу те чи одоо аав юм уу те гэдэг ч юм уу тийм байдлаар зохион байгуулалтанд орохтон жоохон туслаад машинаар тоглож байгаа хүмүүс дээр бол жишээлбэл одоо юу ч хийдгийг юм энд гараж нь байна энэ ингээд хот юм уу те гэдэг ч юм те одоо энийг хотыг ингээд байгуулъя тэгээд чи энэ хэсгийнх нь хотын юм захирагч болдго юм уу те эсвэл нэг нь одоо зөвхөн гал тэргийг хариуцж авдаг юм гэдэг ч юм уу тийм байдлаар жоохон зохион байгуулалт үүсгээд тийм бол илүү хүүхд мэн тэр тоглоомдо одоо тоглооноос юм хүлээж авах сурах тийм боломжтой болох юм л да. Аха. За зөв. За тэгээд дараагийнхан зөвлөө нь болохоор хүүхдийн ухаантай биш хичээл зүтгэх нэг нь шагинж магтах хэрэгтэй гэж байгаа. Энэ чинь нэг миний хүү ухаантай, миний хүү мундаг гэж магтдаг шүү дээ. Тэр нь болохоор ухаантай мундаг гэдэг чинь болохоор төрөлхийн тийм гэж хэлээд байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол ухаантай мундагийн чинь бол одоо нэг мундаг бол арай гайгүй. Тэгээ ингээ хийгээд мундаг болсон гэдэг. Ухаантай гэдэг чинь болохоор нүг төрөлхийн тийм гэдэг нюанс байгаад байгаа болохоор хүүхэд тэрийг чинь өөрчилж чадахгүй. А би өөрөө л ухаантай төрсэн юм байна. Би тэгээд одоо юу ч үүр хийх шаардлагагүй юм байна гэдэг ойлголтыг авчдаг. А тэгээд сургуульд орнгууд хичээлийн их одоо би өөрөө угаасаа ухаантай юм чинь чадна мэдэн гэлээ өөртөө аюу итгэлтэй. Тэгээд яг үнэхээр ухаантай байсан бол их юм үдэ ингээд чадаад болоо явж авах ч гэсэн тодорхой хэмжээнаас ахиад анги ахаад ирэх тусам үнэхээр хичээл зүтгэж хичээлээ ихгүй бол болохгүй цаг үе эхлэнэ. А тэгээд тэр үедээ хичээх ёстой гэдэг ухагтун байна тэр хүүхдээ суугаагүй байгаа болохоор хичээтгүй байна л да хичнээн муу дуу авсан ч гэсэн тэгээд хичээхгүй яваад ихийн би ер нь ухаан муутай юм биш үү гэж ойлгоод тэгээд ерөөсө тэр байдлаасаа гарч чадахгүй би өөрөө тэрийг өөрчилж чадна гэж ерөөсө бодохгүй байгаа болохоор тэр байдлаасаа гарч чадахгүй байсараад насны хүрсэн үед ч гэсэн ерөөсө хичээн өөрөө би болгоно гэсэн тийм дадал зуршлыг өөртөө авч чаддгүй юм л да. Харин эсэргээрээ багаас нь миний хүү энийг хичээсэн байна, энийг чадсан байна. Хэрвээ тэ чадаагүй юм бол энийг дахиад жоох хичээгээд ингээд үзэх юм бол болох юм биш үү гэдэг байдлаар чи өөрөө чадна, чиний амьдрал чиний гарт байна гэдэг утгаар магтаж эхлэх юм бол тэр чинь яваа яванда таньд их тусан хэрвээ ямар нэг юм болохгүй байх юм бол өөрөө хичээгээд би болох чинь ямар нэг юм бүтгэх юм бол би өөрөө хичээсэн би өөрөө чадсан болохоор гэдэг тийм сэтгэлийг хөөхдөө би болох гэм юм байна. Аха. Энэ дээр хараа нилээ хүүх Монголд л айгүй их оо миний хүү сайн мундаг хөөхт гэл анханаас нь ухаантай гэдэг айгүй их би сонсчээсэн юу байна. Ийм ухаантай юм чинь оо юу гэдэг чинь миний хүү ийм ухаантай юм чинь энийг ингэж битгий хийгэрэй гэнгээ тэгж хэвчээрдэг штэ тий ухаантай өгч чи ингэдэггүй байхгүй юу ухаантай өгч чи одоо ээддийнхээ өгчтэн идэр гэж аюух тий би тийм үгтэй сонсчихсан санагдаад ах юм ер нь тий тэгэхээр яг эсрэг нь болох гэдэг штэ тий яг өөртөө анзаарахгүй л амны онцлог болсон тий өвөө мэдээч гэсэн бид нар тэгж магтуулаад өссөн болохоор тэгээд магтцдаг л ах л та гэдэг тоо баримтан дээр хэлэх юм бол ухаантай гэж магтуулаагүй хүүхэд одоо хичээл зүтгэлээ магтуулсан хүүхэд гэсэн үг шүү дээ. Тэгж магтуулсан хүүхэд сургуульд оронгуудаа тооны хичээл дээр ухаантай гэж магтуулсан хүүхдээс 50% илүү өндөр оноо авдаг. Тэгэхээр амар өндөр тоо байна шүү дээ. Нэг нь A авчих нөгөө тэн C авна гэсэн. Тийм байх тий. Эсвэл ер нь огт магтахгүй өдрөө байвал аль нэг зүгээр юм бол эсвэл магтах хэрэгтэй дээ. Магтах хэрэгтэй юм уу те. За. Яа, тэгээд дараагийнх нь энэ ном дээр маш их анхааруулад идэг зүйл нь телевизор байх зүйл ичээ гэдэг асуудал. А тэгээд энэ ном маань угаасаа 0-5 насны хүүхдүүдэд зориулсан хүүхдийг яаж өсгөх талаар ном болохоор тэгээд 0-5 настай хүүхдүүд телевизор хэрэгтэй юу үгүй юу гэдэг талаар манай хүү энэ цохолч мэнх судалгаа хийсэн юм байна л да. Тэгээд тэр
аягүй болон судалгаа хийсэн, дээрэс нь өмнө хийсэн судалгаанууд дээр дахин дахин батлагдаад байгаа зүйл нь юу вэ гэхээр телевизор хүүхдэд ерөөсөө 0-5 насны хүүхдэд маш бага ач холбогдолтой. Тэгээд 0-2 насны хүүхдэд бол хор уршигтай гэдэг нь батлагдсан байна л да. Тэгвэл 0-2 насны хүүхдэд огт телевизор үзэж болохгүй, ямар ч одоо утга агуулгатай байсан телевизрээс аль болох хол байлгах хэрэгтэй. Тэгээд 2-5 насны хүүхд болохоор ээж аавынх нь одоо хяналтанд ор цугтаа үзэн гэсэн үг. Ярилцсангаа энэ юу хараад энэ яаж ийм чинь цугтаа ярилцсангаа тэгээд юу үзүүлэх вэ гэдгээ маш сайн сонгоод өдөрт нэгээс бага цагаар үзүүлж болно. Тэгээд 5-аас дээш нас нь болоод ирэнгүүт тодорхой хэмжээнд одоо агуулгаасаа хамаарат сайн үлгээ бас байт юм байна л та. Тэгээд 5-аас насны дээш насны хүүхдийн хувьд бол тэр агуулгын сайн харж агаад үзүүлэхэд болно гэж зөвлөсөн байдаг. Ягаад телевизор хор уршигтай гэдэг юм бэ гэхээр нэгдүгээр 0-5 насны хүүхэд телевизор дээр гарч байгаа ямиг бодит зүйл үгүй юу гэдэг нь ялгаж чаддгүй юм байна л та. Тэнгүүтээ одоо жишээлбэл Spider-Man гэл юу ягаад дүүлж нисэл яваад байгаа шүү дээ. Гимнас өсөрч мөсрөл тэрийг нь бол бодит зүйл гэдэг ойлгочдаг хүүхдүүд бас байдаг байхгүй юу? Аа. Тэгэнгүүтээ шууд балконоос өсөрдөг ч юм уу те. Аа. Тим хүмүүс маш одоо осолтой осол аваар Америкт бол гарч ирсэн түүх зөндөө байт юм билээ. Тэгмүү тэр нь маш хор уршигтай. Аа тэгээ хоёрдугаар гэх юм бол телевизор удаа үзэх юм бол хүүхдийн анхаарал төвлөрөх чадвар нь аюул мутч тийм байна л да. Тэгээд 3-аас доош насндаа өдөрт 3-аас дээш цаг телевизор үзсэн хүүхдийг ингээд огт телевизор үздэггүй байсан хүүхдэд харьцуулаад үзсэн чинь сургуульд орсон үедээ анхаарал нь төвлөрөх чадвар одоо хэвийн бус тийм хүүхэд байх магадлал нь 30% илүү байсан гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө тогтод сууж хичээл хийж чаддгүй тийм болох магадлал аюул өндөртэй. Тийм болохоор телевизор жоохон хур уршигтай. Харин 5 наснаас дээш болоод эхлэнгүүт угаасаа одоо чинь тийе компьютерийн ертөнц байна. iPad, iPhone хэрэгэлж сурахгүй бол одоо бага насны бага сургуулийн хүүхдүүд чинь код яаж бичихийг одоо заадаг болж эхлээд байна тийм ертөнцид ороод ирэхээр чинь телевизрийг хорих хэцүү, компьютер ашиглахыг хорих хэцүү, iPad, iPhone хориглох хэцүү болохоор тэр үед нь манай зохиолч яаж асуудлаа шийддэг вэ гэхээр тийм дэлгэцтэй зүйлийг ашиглах зорилгыг нь хоёр очт юм байна л да. Эхнийх нь болохоор боловсролын агуулгатай зүйл, хоёр дахь нь болохоор entertainment буюу одоо чөлөө цагаа өнгөрүүлэх, зугаацах тийм зорилготой зүйлгээд хоёр ангилждаг. Тэгээд боловсролын чанартай зүйлийг нь болохоор үзүүлэх одоо хэрэглүүлэхийг нь бол огт хоёрдуггүй, харин чөлөө цагаа одоо entertainment маягаар зугаацах сэнгэх тийм одоо жишээлбэл компьютер тоглоом томлох ч юм уу, YouTube үзэх ч юм уу, тиймэрхүү байдлын хэрэглээг нь болохоор хэрвээ чи нэг цаг ном унших юм бол нэг цаг чамайг YouTube үзүүлэн ч гэдэг юм уу, тийм. Компьютер тоглоом тоглоулна гэх байдлаар тэр хүүхэд өөрөө одоо тэр цагаа аав ээжээсээ худалдаж авна гэсэн үг. Тийм байдлаар зохицуулт юм байна лээ. Тийм зэр нь бол одоо манай зохиолчийн нэг санаа. Тэгэхээр одоо аль болох хүүхдүүдтэйгээ сайн хилцэх хэрэгтэй гэсэн үг тийм. Тэгээ дараагийнх нь зөвлөгөө болохоор энэ монголчуудад нэх байхгүй шмагтгүй. Гэтэл Америкт их байт юм байна л да. Ээж аав нь хүүхдээ 0-5 нас гэдэг чинь жоохон хүүхдтэй тийм хүүхдүүдийг айгаа өөрөөс нь ахтсан зүйлийг шахаад идэв юм байна л да. Сайн одоо private school буюу сайн бага сургуульд оруулна гэвэл наснаас нь ахтсан хичээл заагаал шахаал тэгэл хүүхдийг одоо маш их стресс төлөв юм байна л да. Тийм болсон хүүхдүүд яадаг вэ гэхээр нүгний аав ээж нь өөрийг нь чадахгүй болонгууд айгүй өөрт нь одоо урам хугараад эсвэл уурлаад стресстэй байгааг ингээд хараад тэр хүүхэд айгүй айц давтчихдаг. Тэгээд дээрэс нь өөртөө ихтгэлгүй болчихдээ юм байна л да. Тэгээд тэр багтаа өөртөө ингээд ихтгэлгүй болсон нь насан туршид нь хатгалагдаад ерөөсөө хүнд чинь нэг өөрчлөж чадахгүй нэг зуршил маяг юм байдаг шүү дээ. Тийм зуршлуудын нэг болчдаг. Маш их хүчин чамайлт гаргаж ижил дүүртэй ихтэй болдог ч юм уу. Тийм байдлаар
одоо маш тийм тархинтэн суугаад үлдчихдэг болохоор багт нь хүүхдийн өөрийнх нь наснаас хацсан зүйл аав ээжүүд битээ шахаач ээ гэдгийг бол энэ зохиолч айгүй загсан байт юм лээ. Ааха. За тэгээд энэ хүүхдээ ухаантай болох тал дээр ийм хідэн зөвлөгөө өгсөн байдаг. Дараа нь болохоор хүүхдээ аз жаргалтай болоход юу наахарах вэ те? Том болсны хойно аз жаргалтай амьдралтай байхад багт нь одоо юу хийвэл тэрийг бий болгож чадах вэ гэдэг тал дээр одоо хэд хэдэн судалгаан дээр үндэслэж зөвлөгөө өгсөн байдаг. Ааха. Тэгээд тэр судалгааныхын талаар эхлээд хэлэх юм бол энийг тгшээж гэсэн мэд тоох нөгөө Harvard-ийн Грантийн судалгаа гэдэг хэрэгтэй. Тийм, далайн нөгөө тийм 70 хэдэн жилд баг дэлхийн хамгийн урт хугацаанд хийсэн судалгаануудын нэг гэх тийм. Нэг хүнийг яг тэр чигээр нь дагаж явсан гэдэг. Тийм. Нэг хүнээс 5 жилийн 5 жил тутам яадаг очи судалгаа авдаг тийм. Очи судалгаа эрүүл мэндийнхэн байдлыг нь судална, сэтгэл зүйн байдал байдлыг нь одоо маш урт тестээр асууна. Тэгээ 15 жилд нэг удаа хувийн ярьцлага авна. Тэгээд жил болгон анкет бүглүүлэн гих маягаар тэр хүнийг одоо амьдралынхаа туршид тагаж судалдаг байгаа. Тэгээд энэ судалгаанд оролцсон хүмүүс 270 гаруй Харвардыг төгссөн маш одоо амжилттай явж байгаа. Энэ дотор Кеннеди хүртэл орсон байдаг. Джон Кеннеди. Ийм амжилттай явж байгаа хүмүүсийг судлаад тэгээд энэ хүмүүсийн аз жаргалтай энэ хүмүүсийг аз жаргалтай болгож байгаа зүйл нь юу байсан бэ гэдгийг нь олж тогтоохыг одоо хичээсэн гэсэн үг тийм. Тэгээд тэр судалгааны үр дүн гарсан зүйл нь болохоор энэ бол одоо бусад хүмүүстэй харилцах харилцаа буюу өөрөөр хэлбэл хайр юм а гэдэг төгөлтөнд хүрсэн байгаа. Яг нь сонсоход айгүй энгийн санагдаж магадгүй тийм. Угсаа л та хайр чинь амьдралын утга учир гэдэг тийм төгөлтөнд хүрсэн байгаа. Гэтэ жоохон тодорхой ярих юм бол бусад хүмүүстэй харилцах харилцаа ялангуяа нөхөрлөл аюуж хол гэж энэ судалгааны дүнд гарсан та. Яг энэ судалгааны тухай бас юун дээр өмнөх подкастны дугаар дээр нэг happiness advantage гэдэг номыг уншиж Nagy Tamt ярьсан ба тий. Тэрэн дээр бас яг энэ тэр номон дээр бас яг энэ судалгааг бас юу авч ядیں۔ Иш татдаг байгаа. Тэгэхээр айгүйх том алтртай энэ судалгаа. Тэгээд я хараагүй хамгийн сүүлийнх нь гол ерөөсөө юу нь бол хариулт нь зүгээр л аз хайр гэдэг тий юу тий. Тэгээ ялангуяа хүмүүстэй харилцаанд ямар харилцаанд байна гэдэг нь хамгийн чухал юм аа гэж тий гаргасан гэдэг жишээ. Тийм хүмүүстэй харилцаа хэр дотн харилцаатай байна вэ тий? Хэр олон хүнтэй тэр дотн харилцаатай байна вэ гэдэг нь аюуж чухал болж байгаа. Тэнгүүд чинь хайр дурлалтай хайр дурлалыг чинь угаасаа нэг л хүнтэй бий болгох шүү дээ. Тэгэхээр хэр олон хүнтэй дотн харилцаа юм хөрлийн талаар яриад байгаа юм л та. Хэр олон найзтай? Тэгээд тэр найзуудтайгаа хэр дотн харилцаатай байна гэдэг нь хүүхдийн ирээдүйд нас ахих тусам аз жаргалтай амьдралтай байхыг нь тодорхойлох хамгийн том хүчин зүйл. Тэгээд үүнээс гадна жижиг сажиг одоо хүчин зүйлүүд нь энэ судалгааны дүнд гарсан зүйлүүд жишээлбэл амьдралдаа хэр талархах чинь ч юм уу эсвэл хүний хэр уучлах чадвартай байна гэдэг тиймэрхүү хүчин зүйлүүд бас байгаа юм. Тэгээд нэг сонирхолтой зүйл нь болохоор мөнгө одоо орлого ихтэй байх гэдэг нь хүний аз жаргалтай болгох хүчин зүйл болж чадахгүй гэдэг тийм үр дүн гарсан байгаа. Энэ дээр болохоор жил 50,000 доллараас илүү өндөр илүү орлоготой болоод ирэнгүүт хүний аз жаргалыг тодорхойлох хүчин зүйл мөнгө ерөөсөө биш болчихж байгаа юм л та. Өөрөөр хэлбэл 5 сая долларын орлоготой байна уу? Тэгээ 100 мянган долларын орлоготой байна уу? Тэр нь огт одоо аз жаргалтай хүн болох сэйн хамаа тодорхойлж чадахгүй болчихно гэсэн. 50,000-аас л илүү долларын орлоготой болж чадах юм бол тэр нь бол хангалттай. 50,000 гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл Америкийн хувьд хэлэх юм бол энэ бол асар дундаж орлого. Яг тоо баримтаар 40,000 43,000 доллар нь дунджаар Америкийн нэг хүний жилийн дундаж орлого байдаг. 50,000 доллар тэрнээс ялгүй өндөр гэсэн үг. Тэр дундаж орлоготой болохоор л хүүхдийнхаа тийм ажил мэргэжлийг сонгуул чадах юм бол тэгээд ер нь орлогын хувьд бол нэг амир аз жаргалтай хүүхдийг бий болгох хүчин зүйл болж чадахгүй болохоор санаа зовсон хэрэггүй гэсэн. Тэр нь тэгтээ юу ч тийм ээж аав нарын тухай биш бах тийм өөрсдийнх нь олсон орлогоодын тухай ярьж байгаа юм даа тийм. Тэгэхээр нөгөө нэг буцаагаад яхаар
хүн заавал тэгээд өөр амар супер мөнгөтэй болох гад хэрэггүй. Ер нь бол ингээд хүн шиг амьдраад явж байхад нийт дунджаар тий. Заавал тэр нийгэм дотор дунджаар явах гэж хэлэхэд ер нь болно шүү дээ тий. Тэгээд тэр хамцаа явж байхад одоо тэр харилцаа нь сайн байх юм бол аз жаргалтай болно гэж. Тэгэхээр харилцаан дээр яаж анхаарах вэ гэдэг нь айгүй чухал болоод ирэх болох л та. Тэгэхээр нэг хүүхдүүдэд яаж тийм зөв харилцаанд оруулах уу? Бэлтгэх вэ гэдэг нь одоо энэ тухай ярих бах тийм үү? Тийм. Тэгэхээр нөгөө хүмүүстэй яаж одоо зөв харилцаж чаддаг, бие зөв авч чаддаг тийм хүүхд болох вэ гэдэг нь чухал болох нь. Тэр асуулт. Тэр бол их чухал болоод ирж байгаа юм л та. А тийм ном дээр хэд хэдэн зөвлөгөө өгсөн байдаг. Эхнийх нь болохоор сэтгэл зүйн байдлаа зүгээр таниад өөрийнхөө сэтгэл зүйн байдлыг зүгээр таниад тэрийг зүгээр илэрхийлж чадна гэдэг маань нийгэмд өөрийгөө зөв авч явах үнэтэй харилцаа маш том нөлөө үзүүлдэг юм байна л да. Жишээлбэл одоо хүүхд сэтгэл зүйн ухаан оролт те хэл арай хүчээгүй байхдаа л янз бүрийн сэтгэл зүйн байдлыг одоо өөртөө амсан шүү дээ. Жишээлбэл уурлал нь одоо айн эсвэл баярлал нь тий хөөрн гэх мэт тийм аюу хүчтэй сэтгэл зүйн байдлыг амсдын мэдэрдэг юм байна л да. А тэнгуүтээ энэ юу болоод байгаа миний дотор юу болоод би ингэж гинтгэн гинт ийм сонин сонин зүйлийг мэдэрдэг таа гэдгийг хүүхд тогт мэдхгүй тэндээсээ болоод аюу айд юм байна л ихэвчлэн тэрийг уйлж илэрхийлнэ. Тэгээд эцэгчүүдийн зүгээс хийж чадах зүйл маань гэвэл хүүхдэд өөрийг нь юу мэдрээд байгаа бусад хүмүүс ч гэсэн энэ мэдрэмжийг чинь мэдэрдэг гэдгийг нь ойлгох нь хамгийн чухал. Тэгээд энэ дөр нэг жишээ авсан байдаг л да. Жишээлбэл нэг хүүхэд жоохон хүүхэд 3 настай хүүхэд эхчийнхээ төрсөн өдөр дээр ингээд эх чинь аюу их бэлэг аваад тэгээд нөгөө хүүхэд маань өөрт нь бэлэг ирэхгүй болохоор ингээд гомдоод уйлжсэн чинь аав нэрээ миний ах яасан ягаад уйлсан ягаад өөрөө тэрэлсэн гэдээ асуусан чинь би ингэж бэлэг авахгүй надад бэлэг гэдгсэн чинь аав нь аюу сай ойлгож байна. Эгчт нь ингэж аюу их бэлэг ирээд миний охинд юм ерөөсөө бэлэг авахгүй аав нь энэ чинь юу гэдгийг мэдэн чи юу тийм мэдхүү гэдгсэн чинь охин энэ юу тийм гэдгсэн энэ чинь атаарах гэдэг байхгүй миний охин энэ чинь хүн болгом мэдэрдэг гэд тайлбарлаад өгөх юм бол хүүхэд энэ чинь байх ёстой хэвийн зүйл юм байна хүн болгом байдаг юм байна гэж ойлгоод тайвширд юм байна л да. Юу болоод байгааг ойлгох гэдэг нь эхний алхам. Тийм болохоор энэ хүүхдтэй өөрийг нь юу мэдрээд байгаа гэдгийг нь ойлгуулж өгөх. Тэрийг нь одоо гаднаас нь ажиглаад одоо харилцаж тий харилцан ярилцааны харилцааны үндсэн дээр тэрийг нь ойлгуулах гэдэг нь аягүй чухал юм байна. Тэгээд хоёрдугт нь болохоор бусад хүмүүсийн юу гэж өдрөөд байгааг нь гаднаас нь хараад уншиж чадах чадвартай болоход хүүхдээ тасгах хэрэгтэй. Түрүүн нүгнийг хүмүүсийн сэтгэл зүй гаднаас нь уншаад унших чадвартай хүүхдүүд ухаантай бол бий гэдгийг тийж ярьчихсан шүү дээ. Энэ бол зөвхөн ухаантай болгоод зөвсгүй бас хүмүүстэй харилцах харилцаан дээр сургадаг болохоор аз жаргалтай хүүхд болгох бас аюу тун хүчин зүйл юм байна л да. Тэгэхээр нөгөө бусад хүмүүсийг ажиглаад мэддэг бол мэддэг чинь бас нэг төрлийн сайн хүн байх гэсэн утгатай юм шүү дээ. Зөвхөн өөрийгөө бодоод авахгүй бусад хүмүүсийг яаж ийм нэг юм тийм айгүй сайн ажиглан мэддэг чинь сайн хүн байх гэсэн. Тийм сайн хүн болгоод өсөрч юм бол ер нь аз жаргалтай, ер нь ухаантай тийм хүүхэд болгох нэг томоохон үе талхыг нээчихэж байгаа гэсэн юм байна л да. Тэгээд энэ сайн хүн одоо бусад хүмүүс миний сэтгэл санааг анхаардаг хүүхэд болгоход өдөр тутамдаа юу хийж чадах вэ гэхээр жишээлбэл одоо энэ дээр номдоо нэг шаасан мэт л да нэг охин уран бүтээлийнхаа хичээл дээр айгүй гоё юм хийгээд очсон чинь багш нь магтаал хүүхдүүд хоо ямар мундаг юм гэл тэгэл магтуулсан чинь тэнд нэг жоохон атаархсан охин юу яагаад тэр охиныг дээрлэхэд тэр гоё юм хийж ирснээс нь болоод дээрлэхэд гондоц юм байна л да. Тийм манай нөгөө гоё юм хийсэн охин байна. Гэртээ ирээд ээжтэй айгүй ургуур царайлаад тэр охин надад дургүй ахаа намайг өнөөдөр айгүй их дээрлгсэн гэд уйлаад ярьсан чи ээж нь аргадад хэлж байгаа байхгүй. Миний охин эн чинь чиний буруу биш. Тэр охин ягаад чамайг дээрлгсэн гэж бодож чинь
үндэ бол чамайг тийм гоё юм хийгээд очихоор тэр охин чамд тийм гоё юм байгаа. Тэр өөрөө тийм хийж чадаагүй болохоор одоо юу гэдэг нь тий. Атархаа үйлсэн баггүй юу? Эний чинь атархал гэж нэрлэгийн миний охин тэрийг ойлгох хэрэгтэй гэж тайлбарласан байна л да. Тэгсэн чинь нөгөө охин тэрийг нь яг ингэ дүүр дээрээ өөрөө тийм зүйлийг мэдэрч байгаа юм шиг хүлээж аваад тэгээд яаж тэр охин туслах вэ гэж бодож эхлээд маргааш нь юу хийсэн бэ гэхээр өөртөө яг адилхан тэр уран бүтээлийн хайчилэр хийсэн юм аа барьчихад хийж барьчихад нөгөө дээрх охинд чинь бэлэг болгоод барьсан чинь нөгөө охин чинь айгүй баярлаа. Тэгээд асуудал айгүй айтайхан шидэгдээд өнгөрсөн. Тэгээд нөгөө ээж нь ч гэсэн охинороо айгүй бахархсан гэдэг юм дээр гардаг. Энэ бол айгүй гоё жишээ санагдсан надаа. Хүүхдэд тэгэж бусад хүн яагаад тийм үйлдэл хийж байгаа, яагаад тийм зан араншин гаргаж байгаа гэдгийг тэр тухайн бас хүний ойлгох болох нь тийм өнцгөөс нь хараад сэтгэл зүйн тайлбарлаж өгөх гэдэг бол айгүй чухал юм байнамаа. Аа тэгээд хүүхэд угаасаа жоохон төрснөөсөө хойш л хүний одоо нүур хувирлыг ажиглахад тархиныхаа аюу тум хэсгийг нь маш их энерги зарцуулж ажиглах юм байна л да. Энэ үүнийг хүний нүүрэн дээр чинь 100,000-аас жижигхэн микро масл хийдэг шүү дээ булчин. Тэр булчингуудыг яаж ашиглаж одоо ямар сэтгэл хөдлөл илэрхийлж ин гэдэг хүүхд бол аюу сайн ажигладаг. Тэгээд ийм хүнтэй ингэж харьцах тусмаа ээж автагаа их ингэж ярилцаж ээж аавынхаа сэтгэл хөдлөлийг одоо ярилцаж эсвэл одоо бусад хүний сэтгэл хөдлөлийг ингэж сайн ажиглаж ярилцах тусмаа хүүхдүүд тэр сэтгэл хөдлөлийг тэр булчингуудыг илүү сайн ажиглаж юу болоод байгааг нь илүү сайн уньж чаддаг бол тийм юм л да. Энийг болохоор нүг цагдаа нар аюу ашигладаг шүү дээ. Америкийн цагдаа нар л ахалтаа яагаад худлаа ярьж байгаа хэсгийг нь мэдхийн тулд ингээд камераар аягүй удаашруулсан камераар ингээд хүнийг бичиж аваад би тэр нөгөө жижигхэн микро булчингууд нь хонхон зур ингээд хөдлөөд өнгөрхийг нь ингээд алдахгүй бичиж аваад айн булчин ажиллаж байгаа болохоор хүний хэл чинь худлаа хэл чинь хүндтэй байна, баяртай байна гэдгийг аягүй сайн задал шинжилээд тэрнээс нь одоо тухайн хүнийг шинжилж чаддаг тийм одоо мэрэгчл хүртэл бий юм лээ цагдаа нар тасцдаг сэтгэл зүйчтэй юм лээ. Тэгэхээр кино биш юм шиг байна шүү дээ. Кино биш. Хүүхэд энийг бол төрлийн чадвараараа багасаа эзэмшиж чаддаг гэж байгаа. Хүнтэй айлуулах харилцаж, хүний сэтгэл зүйг, бусад хүний сэтгэл зүйг айлуулах одоо тийм шинжилгээний үндсэн дээр чаддаг. Тийм болохоор айлуулах хүүхдийн талаар ярилцах хэрэгтэй. Аа тэгээд хамгийн сүүлд өгсөн зөвлөгөө мэн гэхээр хөгжмөр хүүхдийг айлуулах багаас нь хичээлүүлэх хэрэгтэй гэж зөвсөн гэдэг. Хүчин гэдэг нь болохоор зөвхөн одоо нөх хүчмийн зэмсэг биш. Дуулахаас орж байгаа юм. Тэгээд 7-оос доош насны хүүхдүүд 7-оос доош насндаа хүчмөр хичээлдэж эхлээд тэгээд тусдаа 10 жил тэргээр ингээд барьж авсан хүүхдүүдийг уухийнхантай нарцуулаад үзсэн чинь коллежид орсон хойноо илүү бусдаас хичээлдээ сайн байсан тогтогцсон байна л да. Тэнгүүд аль болох одоо хичээлдээ зөвхөн сайн байгаа цогсохгүй тэр хүүхдүүдийн ингээд нарийн шинжилгээгээд үзсэн чинь жоохон хүүхдээ уйлж байгаа хүртэл ингээд сонсоод энэ хүүхэд өсөөд уйлж гэнэ үү баярлаад айгаад уйлж гэнэ тий ээжигээ санаад уйлж гэнэ гэдгийг хүртэл ингээд ялгах чадвартай болсон байдаг сонсгол нь. Тэгээд дээрэс нь хүний гадаа төрхийг нь сэтгэл зүйн аюу тийм унших чадвартай болсон байх юм л ягаад гэхээр одоо хөгжим гэдэг чинь угаасаа нөгөө нэг хилцүүм биш хилээр биш бусад одоо дуу хөгжмөр сэтгэл зүгээ илэрхийлэх эсвэл бусдын сэтгэл зүг ойлгох гэдэгтээ айгүй холбогддог болохоор хүн чинь нөгөө баярлахаараа дуулдаггүй нийлхаараа дуулдаг тиймэрхүү юм байдаг шүү дээ. Тэгэхээр сэтгэл зүйтэй айгүй холбоотой гэдэг юм байна л да хөгжим гэдэг юм. Тэнгүүд им дуу хөгжмөнтэй ойр ойлгох юм бол хүний сэтгэлийг илүү ойлгодог хүүхэд болж өсөх үед илүү төхөн байдаг чинь судалгаагаар гарсан юм байна л да. За. Тийм болохоор багт нь яг уу боломжтой айлууд бол хүүхдээ хөгжмийн зэмсэг илүү хэцүүтэй төвлөр хор эсвэл хэл мэлэр мөнгө гаргаад хичээлүүлж болох юм эсвэл боломжгүй бол ядаж цогтаа дуулдаг ч юм уу тий сонирхсан дууг нь зааж өгөө цогтаа одоо
унтгахын өмнө ч юм уу төлөө басныг дараа дуулдаг ч юм уу тийм байдлаар аль болох хүчнтэй ойрхон байлгаарэ гэж энэ юм дээр Гэтэ энэ дээр бас дахиад би юу яах юм бол дахиад жоохон маргаа хийх юм бол тий. Дахиад нөгөө нэг статистикийн яаж судалгаа хийгдсэн бас би мэдэхгүй юм л доо. Тийм алдаа гаргасан байх магадaltaй. Яагаад гэхээр анхнаасаа хөгжмөр хичүүлэгч юм уу дууны дугууланд явуулах гэдэг тийм нэмэлт тий. Мөнгө зарцуулах тэрийг удаан хугацаанд 10 жил тасралтгүй хийлгүүлнэ гэдэг чинь бас нэг тодорхой хэмжээний нэг мөнгөтэй ч гэдэг юм одоо арай нэг нийгмийн дээд давхаргын хийдэг зүйл гэж бас магадгүй би одоо өөр урлаг мурлагаар явж болох юм сан мэдгүй байл та. Нэг айхтар сүртэй хөгжим мөгжинд орсон явах гэдэг тийм ч нэг бас мөнгө дугуулсан болонд явна гэхэр чи мөнгө ордог гэсэн шүү дээ. Тэгэхээр анхнаасаа угаасаа тийм боломжтой одоо тий боломж нь бүрдсэн айлд өссөн хүүхдүүдийг авчирч үнэлээ тэгэнгүүтээ энгийн хүүхдүүд арай доо төвшний тий Тот шатыг дөрлөгийн төвч нэрэ баг тийм хүмүүсийн үүтэй харьцуулахар чинь бас тэгэж гарахаас өөр аргагүй бод гэж бодоолох юм л да. Тэр юун дээрээс шүү дээ капитал эднэр дээр ном дээрээс гардаг шиг ерөөхдөө капитал угаасаа дээд хэсгийн орлого одоо ихний дээр 3% дээр гэж их ярддаг да тий. Тэнд угаасаа хоримтлох нь ялгаагүй. Яг гэх мэт анхнаасаа хамаг явна боломжтой. Тэгээд тэр боломжтой дээрээ дахиад дэшээ гардаг учраас ерөөсөө тэнд хоримтлохоос аргагүй гэж тэрнтэй адилхан юм бол гэж бас бодоод байна. Би бас хөгжмөр явж байгааг болохоор сайн мэдгүй байна л да. Тэгээд хоёулаа гайгүй явж гэнэ үү яаж гэнэ. Мэдгүй ээ. Тэр чинь бас аа. Тэр чинь бас амар хэцүү те. Яг хөгжмөр яхаар хичээллэг болохоор ингэч юу. Бас тийм нөгөө юрээчүүд хятадууд Америкт цаачладаг цаачлал нь тийм нэлээд хүмүүс идэг шүү дээ. Тийм хүмүүс аюу их хүүхдээ хүчмөр шахдаг билээ. Заавал нэг хүчмөр хичээлүүлэх хэрэгтэй гэж гүр идэм билээ. Тэгэхээр бас тэр нэг юм хэлээд байгаа л та. Одоо бас нөгөө нэг юу цагаатлж очсон ихэвчлэн тэр Азийнхан аюу сайн нийгмийн дээд давхаргаа одоо гарч эхэлж байгаа гэж байсан шүү дээ. Тэгээ сайн одоо Ivy League-ийн сургуулиудад ордог гэдэг гихмэтчлэн. Гэтэ ер нь бол анханасаа тэр бас нэг тийм артикл уншижсэн юм л да. Анханасаа очихт Тусгай одоо жишээлбэл ядаж мастерын цэгээс дээш зэрэгтэй хүмүүсийг зөвхөн авдаг гэдэг нэг тийм одоо шалгуур байгаа шүү дээ тий. Тэгэхээр бас ердийн хүн очсон биш тодорхой шалгуурыг давцсан хүн очсон юм бочроос очиад угаасаа дээшээ ингээд сайн дэвшээд явах нь угаасаа ойлгомжтой гэдэг нэг тийм байсан. Тэрнээсээ Аз хүн болохоор бол нэг Америкт цагаач болохоор бүгд тийм амжилттай байдаг гэсэн юм бишээ гэх нэг тийм байсан. Тийм байгаа байгаа. Аа тэгээд би нүний Tiger Mom гэдэг ном уншиж хахад чиний тэр бол тэр ном бол тэр чигээрээ хүүхдээ яаж хөгжим шахсан талаар л та ээж дөрөв настайгаас нь эхлээл төгөлдөр хураар бөмбөгдөлтэй хийхгүй байхад нь ээж хөн хоёр ер нь л тулаан болж байгаа юм л та. Тэгээд ээж нь яагаад бүр ингэ хамаг байдаг цаг заваа зарцуулаад үн өөрөө тэр чи Yale-ийн хуулийн багш хүм байгаа шүү дээ. Үн зав хүм гэсэн мөртлөө хүүхдтэй амар их цаг зарцуулаад хувийн багш аваад өөрөө бас цаагаал татуулаад бүх төрлөөр хувийн хичээлүүлэх гээд гүрийгэл явааддаг байхгүй. Тэгээд өөрөө тэрийгээ яагаад их хэрэгтэй вэ гэд тэрийгээ тайлбарласан чинь төгөлдөр хуур бол аюу их тархины маш их олон хэсгийг ажилуулдаг аюу хэцүү хөгжим юм байна л да. Тэгвэл төгөлдөр хуурийг чи мастер хийж байгаа бол бас дөө юу ч гэсэн хийж чадна гэдэг тийм юмтай үзэл хам. Тэр нь одоогийн байдлаар бол хоёр охин хоёулаа Харвард төгсөн. Тэгээд том охин нь энтерпренеур. Төгсөөд шууд юу яцсан. Тэгээд одоогийн байдлаар тэр ээжийн хийсэн зүйл буруу гэдгийг батлах ямар нэг юм байхгүй л байгаа даа л та. Ер нь бол хичээлээс нь илүү төглөр хуур хийлийг бол амар шахсан. Хичээлийг нь баг чи сургууль дээрээ өөрөө тэрийгээ чадах хэвээр надаар салгахгүй гэдэг байдалтай. Харин хүчмиг нь бол яг гардаад хилэгдэв гэсэн. Тэн дээр л амар ачаал өгсөн гэдэг. Тэрийг уншаад бол би за ер нь бол тэгээд мөнгөө шахаад түүхтэй хүчмөр хичээлүүлэх хэрэгтэй байна гэдэг ойлголттой болсон юм хүү дээ. За одоо Мичка ингэ төгөлцөн болч болжээ. А тэгтээ бас зэр чинь нэлээ хөдөлмөр хэлсэн шүү. Харин тэгэх баг шүү. За тэгээд дараагийнхаа
бүлэг нь болохоор хүүхдийг яаж хүмүүжлэлтэй болгох вэ? Бидээр сайн ингээд хүүхдэд яаж анхаарах вэ? Хайр халамжаар татахгүй байх вэ гэдэг талаараа юу ярьлаа шүү дээ. А тэгтээ зөвхөн хайр халамж хангалттай юу гэдэг юм бас тийм биш юм байна л та. Хитрхийн эрх хүүхд болчих магадлалтай. Тэгэхээр яах хэрэгтэй вэ гэхээр тодорхой хэмжээнд гэр бүлийн дүрм журам байх хэрэгтэй. Энийг хийж болно, энийг хийж болохгүй гэдэг ч юм уу. Гэрийн даалгавраа хийхгүй бол төлөв зэрэгж болохгүй ч гэдэг юм уу. Тэ хамгийн энгийн жишээн дээр хэлэх юм бол тиймэрхүү байдлаар дүрм журам байх хэрэгтэй гэдэг юм байна л та. А тэгээд 94 онд нэг еврей гаралтай судлаач хэдэн мянган одоо сургуулийн хүүхдүүдийг цуглуулад судалгаа хийсэн юм л ээж аавах нь ямар хүмүүжлийн арга барилтай гэдгийг судалгааны тулд. А тэгээд тэндээс гарсан үр дүн ерөнхийдөө бол дөрвөн янзын хүмүүжлийн арга барил байдаг юм байна. Тэр нь ирээдүйд хүүхд ямар хүн болоход аюул их нөлөө үзүүлдэг байна гэдгийг нь одоо тогтоосон юм байна. А тэр дөрвөн хүмүүжлэх арга барил нь юу гэдэг вэ гэхээр эхнийх нь болохоор аюу хайр халамжаар дүрм гэхдээ ямар ч тийм ээж аав нь дүрм журмын шахтгүй тийм хүмүүжлийн арга барил тийм хүмүүжлийн арга барил нь яд үгүй эцэг их нэг их хүүхдээ одоо хүүхдээ одоо яд хүүхдийнхаа эсрэг юм хэлхий гэж шахтгүй тийм одоо ядаргаатай зүйлээ сайлуулах зайл хийдэг тий хэлснээр нь байлгадаг тэр нь өөрт нь аль алинд намар гэдэг юм да. А тэгээд явангууд багтаа яах вэ ингээд нэг асуудал үүсгүйсэн томрох тусмаа тэр нь хүүхэд нь ээж аавынхаа хэлсэн зүйлээ үл тоомсралдаг бусад хүмүүсийн хэлснийг үл тоомсрал дураараа хүүхэд болоход аюу нөлөө үзүүлдэг гэсэн дүгнэлт гарсан юм байна л да. А тэгээд хоёр дахь хүмүүжлийнх нь арга барил нь болохоор дэг журамтай. А тэгтээ ерөөсөө хайр халамж хүүхдтэйгээ харилцаа одоо хүүхд нь яагаад вэ нэгэд вэ гэсэн тийм сэтгэл зүйн байдлыг нэг анхаардгүй тийм гэр бүл. Энэ гэр бүл болохоор хитрхи хатуу гэдэг нь саяхан хитрхи зөвлөнг гэр бүлтэй харьцуулахад эсэргээрээ хитрхи хатуу. А тэгээд ийм гэр бүлүүд яадаг вэ гэхээр хүүхдүүд нь ээж аваасаа хайр халамжийг дутуу авч өсөөд ээж аваахаа үгэнд орж байгаа ч гэсэн тэр нь болохоор өөрт нь хайртай болохоор би одоо энэ ээж аав минь намайг хайрлаад нэг хилээд байгаа болохоор би хийхгүй бол болохгүй гэж бодож байгаа биш. Ээж аваасаа зүгээр л айгаад хийж байгаа. Тэгээд энэ нь болохоор томрох тусмаа одоо өөрөө чөлөөтэй болох тусмаа тэр дүрм журмын эсрэг үүсч эхэлнэ. Аа тэгээд насанд хүрээд ээж аваасаа холдоод явах үедээ эцэг эхээ буцаж хайрлаад үү, буцаж эргэж тойрдуу тийм хүн болоход нөлөөлд юм байна л да. Аа тэгээд гуравт нь болохоор энэ бол хамгийн асуудалтай бусад гурван төрлөөс хамгийн муу арга барил хийж байгаа. Энэ болохоор дүрм журамж байхгүй, хайр халамж байхгүй. Ийм болгоод төсөж байгаа хүүхдүүд хамгийн одоо нэг нийгмийн хамгийн болохгүй бүтэхгүй гинт хэрэг үлддэг юм уу те. Сэтгэлийн элдв одоо зовлон шаналтай, тэгээ харт тань хэрэглэдэг юм. Тиймэрхүү хүүхд болоход нөлөө үзүүлдэг. Тийм болохоор энэ нэг бол маш одоо зайлсхийх хэрэгтэй гэж зүгсэн гэдэг. Тэгээ дөрөвт нь болохоор энэ номон дээр хамгийн их одоо зөвлөд байгаа хайр халамж байх хэрэгтэй. Тэгтээ бас дүрм журам байх хэрэгтэй гэсэн тийм хүмүүжлийн арга барил юм аа. Тэгээд энийг хэрэгжүүлэхэд юун дээр анхаарах вэ гэхлээр эхлээд дүрм журам яагаад байх ёстой вэ? Яагаад энийг чам одоо хатуурхаад байгаа гэдгийг хүүхдэд маш сайн тайлбарлах хэрэгтэй. Өөрт нь ингээд хайртай болохоор өөрийнх нь төлөө энийг хийгээд байгаа гэдгийг алхам тутамдаа тайлбарлах хэрэгтэй. Хүүхдэд мартчихжээ шүү дээ. Шийдгэх болгондо дүрм журам ингээд зөрчөөд шийдэхлэх хэд гэдэг шийдэх үедээ ч гэсэн чиний төлөө энийг хийгээд байгаа. Чи өөрөө ийм юм болохгүй гэсэн болохоор ингээд ийм үр дүн гараад байгаа, дагуур гараад байгаа гэдгээ сайн тайлбарлах хэрэгтэй. Тэгээд шийдгэл бас хатуу байж болохгүй мэн л да. Шийдгэл бол шийдгэл ямар нэгэн байдлаар шийдгэх хэрэгтэй. Гэхдээ тэр нь бол тэр шийдгэлийн хэтрхи одоо зовдож цанчих хэлбэрээр байж болохгүй. Монголчууд чинь угсаа ээж аваасаа алганы амтгүй болохгүй гэдэг тийм жоохон үзэл хүртэл байдаг шүү дээ. Гэхдээ судалгаан дээр үнэлгээд хэлэх юм бол 3 насны хүүхдүүд хэрэ сард 2 удаа 2-оос дээш удаа зовдуулах юм бол тэр нь 5 нас орчимынхаа үед одоо бусад өөрийнхөө адил 5 настай хүүхдүүдтэй харьцуулахад илүү сэтгэл зүйн байдлаар ширүүн хаастай тийм төрөнгөө хүүхд болох магадлал 50% ихсдэм юм байна л да. Тэгэхээр хэрвээ хүүхдээ
цайваа амгалан тий хүмүүстэй харьцтай ч гэсэн төвчээртэй тийм сэтгэл зүйн хувьд эрүүл тийм өвт болгоё гэж байгаа бол зодхоос айл хийсэн дээрээ гэдгийг бол энэ судалгаан дээр хэлээд байгаа маа. Аа тэгээ зодхгүй яаж шийдэх вэ гэхээр жишээлбэл одоо хүүхдийнхаа хамгийн хийх дуртай зүйлийг нь хордог ч юм уу тий тодорхой хэмжээгээр тодорхой хугацаагаар хордог ч юм уу. А эсвэл тэр жишээлбэл гадаа тоглохгүй гэдэг ч юм уу тий. А эсвэл гэрийн ажил хийлгэх ч юм уу. А эсвэл одоо илүү жоох хүүхд бол гэрийн ажил хийлгэх хэцүү болохоор улан зогсоогоод гимшчих гэдэг юм уу тий. Хэдэн минут юу яснаа бодоод жоох хүүхд чинь зүгээр суугач гэсэн хэцүү байгаа шүү дээ. Тийм болохоор болон зүгээр зогсоод юу хийхгүй над юу яснаа бод гэдэг болчихсон тодорхой хэмжээ шийдэл болохоор тийм байдлаар шийдэх хэрэгтэй. Цотгоос айлгуулах зайлх гэрээ гэж үсэн бит юм байна. Тэгээд дээрэс нөгөө нэг шийдсэн дүрм журма ерөөсө тэрнээсээ гажиж болохгүй. За яг өнөөдөр яач чи те энэ дүрмийг болчи хүүхдээ жоохон эрхлүүлчих гэх байдлаар хандх юм бол хүүхд чинь өв эн чин зөрчиж болдго юм аав эс нөр аав эж өөртөө угаасаа энийг хаяа зөрчиж байгаа юм чи би яагаад болдгүй юм гээд дараагийн удаа илүү зэрийг тоохгүй гэдэг ч юм уу тийм байдлаар хамт болохоор дүрмэл бол дүрм гэдэг байдлаар хамт хэрэгтэй. Тэрийг өөртөө сайн төвчээртэй мөрдөх хэрэгтэй. Ийм зөвлөсөн бит юм байна. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор хүүхдээ хамгийн сүүлийн маань энэ бүлэг болохоор хүүхдээ яаж өмтүүлэх вэ гэдэг бүлэг байгаа. Хүүхд хүмүүс ойлгохгүй байхaltaа хүүхдээ хүмүүс бол маш сайн ойлгоно. Жохоо хүүхдтэй хүмүүсийн хамгийн одоо номер 1 асуудал бол хүүхдээ яаж шүн удаан ойлгохгүй болох вэ гэдэг бол айгүй их том асуудал бол тийм байна л да. Тийм судалгаагаар ч гэсэн жил болгон аав ээжүүдийн хамгийн том асуудал болж гарч ирдэг. Тэгээд хүүхдээ одоо шүн ойлгохгүй яаж удаан болох тал дээр ерөнхийдөө Америкт хоёр янзын аргаар үздэг. Эхнийх нь болохоор William Sears гэдэг хүний арга, нөгөөх нь болохоор Richard Ferber гэдэг ийм хоёр арга байдаг. Эхнийх нь William Sears-ийн арга нь болохоор яадаг вэ гэхээр хүүхд чинь бол шүн ойлгох юм бол ойлгох талд нь хүлээж явах хэрэгтэй, эсвэл уучлах хэрэгтэй. Тэгээд цугтаа унтчих юм бол тэр хүл хөвчих чинь улам амархан болно. Тийм учраас зүгтээ унтах хэрэгтэй. Хайр халамжийг багас нь тийм байдлаар мэдрүүлэх хэрэгтэй гэдэг тийм арга байл. Тэгээ нөгөөх нь болохоор фербри арга болохоор ойлгох гэдэг арга. Ойлгох арга нь болохоор өөр өрөнд ч юм уу эсвэл өөр тусна унтуулчих байхгүй юу? Тэгээд тусна унтуулсан удаа хүүхд ойлгох юм бол 7 хоног энэ аргаар туршиж үзэн. Тэгээ эхний өдөр нь хүүхд ойлгох юм бол 3 минут хүлээгээд тэгээд уйлж 3 минут уйлсныхаа дараа ороод 1-2 минут аргадаад хүлээд уучаад тэгээд гарна. Тэгээд уйлжсэн гэсэн хаяад гарна гэсэн үг тийм. Тэгээд гараад дахиад дараагийн хэлцэнд 5 минут хүлээгээд тэгээд буцаж ороод дахиад 1-2 минут аргадаад гараад дараагийн хэлцэнд 10 минут хүлээгээд тэгээд буцаж ороод 1-2 минут аргадаад дахиад гараад тэний дараа 10 минут дахиад энэ сайкл үргэлжлүүлэх гэсэн. Тэгжээд л хүүхдэн бүр уйлахаасаа ядраад үнтэн шүү дээ. Аа тэгээд шүн унтчихснаа дахиад мэдээж үйлнэ. Уйлах үед нь төрнийхөө аргаар 10 минут хүлээсний дараа төвчээр төвлөөсөй дараа 1-2 минут орж харагдана. Гих байдлаар эхний өдрөөд авсынхаа дараа 2 дахь өдрөө шууд эхнээсээ л 10 минут хүлээсийнхаа дараа орно. Аа тэгээд 3 дахь өдрөө 15 минут, 4 дахь өдрөө 20 минут шийдвэл хамгийн сүүлд нь 30 минут хамгийн эхлээд хүлээж агаад орно гэх байдлаар 7 өдөр үздэг байхгүй. Тэгээд нэгүүд ээж аваас маш их төвчээр шаардна. Ууса хүүхдээ тгийж хөүлүүлж үзээгүй юм чинь тэгэл хүүхд чинь зөте амар янз бүрээр үйлээд бүр юм хилээд байгаа юм шиг үйлээд бүр зүрх зүтгэдэл маш хэцүү энийг хийхд бол. Тэгтээ хийгээд ард нь гарцсан туршиж үзээд амжилттай болсон ээжүүдээ бас мэднэ. Тим хүмүүс болохоор айгүй сайхан унтдаг гэж лээ. Тэгээд айгүй таашмаар шин ганц зэрэхгүй сайхан унтдаг болд гэж лээ. Тэгэхээр энэ ном дээр болохоор ийм хоёр арга гэдэг хоёулаа шинжлэх ухааны хувьд аль нь буруу аль нь зөв гэж нотлогддог болохоор
ээж аавд юу хийхдээ гэвэл хүүхдээ харж агаад нэг 5-6 сартаа болох үеэс нь эхлээд хүүхдээ аль тохирох аргыг нь туршаад үзэх хэрэгтэй. Тэгээд хэрвээ аргаар хэрвээ туршиж үзэх гэж бол 7 хоног туршиж үзээд хэрвээ болохгүй бол болох хэрэгтэй. 7 хоног үзээд болохгүй бол нэсээ болохгүй гэсэн үг. А би бас туршиж үзсэн. 2 удаа туршиж үзээ болоогүй. Тэгээд заадаа болохгүй мэн гээд бараг саяхны хүртэл хүүлжсэн. 2 нас хүртэл хүүлжсэн. Тэгээд энэ нүүн цогтой унтаад хүссэн үед нь хүүлэхээр бас болохгүй гээд хүмүүс аюу хэрдэг хэлдэг. Гэтэ тэр нь бол бас болт юм л да. Энэ ном дээр ч гэсэн болохгүй зүйл байхгүй гэж гардаг л да. Миний шин дээр хальт хэлэх юм бол одоо жишээлбэл шүн унтчих та дахин дахин хүлээд ахаар ядрах юм биш үү гэж сүүлийн үе рефлекс болсон байдаг болохоор аюу бүх унтчихсэн ч гэсэн рефлексээр хүүхдээ хүлчээд өөрөө сэржин гэдэг юм мэдрэхгүйгээр хүлчээд унтчихдаг. Тэгэхээр надад ямар ч тийм өглөө босоод унтчих чадсан өнөрдд байсан гэсэн асуудал гарч байгаагүй. Аа дээрээс шүн хүлээд шүдэн орхоод н гэдэг тийм яригддаг. Тэр нь болохоор хүлээд орхоод байгаа юм биш. Гол нь нөгөө борхолонд ороод тэрнээс болоод хадчих жоо болохоор аха. Унтхайх нь өмнө сайн шүдэн угаагаад өглөө босоо сайн шүдэн угаагаад ирэх ерөөсөө шүдний тал дээр асуудал гарахгүй гэж хэлмээр байна. Тэгэхээр одоо манай зохиолч хэлснээр аль аль нь арга нь бол хэрэгжүүлж болох арга. Тэгээд хүүхд мэн угаасаа нөгөө том хүн шиг ритмтэй одоо нөгөө гүн унтал тэгээ гүн их унтал гэдэг тийм ритм байдаг шүү дээ. Хүмүүс нэг цаг 30 минут унтчаад гүн унталтанд орчиход тэгснээр REM буюу нөгөө rapid eye movement гэдэг унталтаар жоохон нэг цаг орчим явснаа буцаад гүн унтаад гэсэн тийм нэг cycle байдлаар тогтсон тийм хэм маягтай унтдаггүй. Хүүхдийн унталт нь болохоор тийм нөгөө яг roller coaster байгаа юм шиг нэг гүн унтаал нэг гинтхэн огцом гүн их унтаал гэх байдлаар тийм яг roller coaster сууж байгаа юм шиг аюу хэцүү байдлаар унтдаг болохоор тэр нь одоо ядаж ихний нэг жил бол үргэлжилдэг болохоор угаасаа шүн гэж сэрж уйлах нь бол хэви үзэгдэл одоо нэг байхаас өөр аргагүй тийм зүйлээр болохоор тэрийг нь бол ойлгоод тийм төвчээртэй хандах хэрэгтэй гэж зүгсэн бид юм лээ. Тийм тэгээд ерөнхийдөө бол хүүхдээ яаж одоо амтлах вэ гэдэг тал дээр манай зохиолч нь хоёр аргын талаар өөрийнхөө байр суурийг илэрхийлээ. Тэгээд энэ ном маань ерөнхийдөө дуусж байгаа. Тэгээд номын зохиолч маань вебсайттай энэ номынхоо талаар хоёлаа нөгөө юм дээр номынхоо танилцуулга дээр угаасаа тавина. Тэр тавьсан байгаа. Тэр юм дээр ороод үзэх юм бол ерөнхийдөө бүлэг болгоны товчлол тэгээд хамгийн сүүл квиз асаага. Тэр квизэн дээр нь тестэн дээр нь бүгд өөрийнхөө 20 асуултантай асуултанд хариулдаг. Өөрийгөө одоо хэр сайн энэ зарчмуудыг баримтлдаг гэж А, Б гэдгээ одоо шалгаад юу өөрт чинь дутуу байна гэдгээ яаж болно те? Шалгаж мэдэж болно. Тэр аягүй зүгээр сайт билээ. Тийм. Алидийн нөгөө нэг зарим дүрмүүдийн алидийн хэрэгжүүлдэг гэж болно шүү дээ. Тийм бахан бол тэр яагаад тэр жигээр хэрэгжүүлээд мэдгүйгээ яг алийг мэдгүйсэн байх гэдгийг бас мэдэж авбал зүгээр юм шиг байгаа юм. Орхоор угаасаа нэг кейс эдрэгцний тийм байгаа. Онлайнер бүгэлж болно. Эсвэл даунлоад хийж авч яваад PDF хэрүүлээдээ бүгэлж болчихт нэг тийм байсан. Тийм дээр угаасаа сайн нөгөө нэг анда зөвлөгөөнүүдийг сонсоод бүгдийн юм уу те. Эсвэл ихийнхээ хэрэгжилж байгаа эцэг эхчүүд угаасаа зөндөө байгаа хэлтэй. Тэгээд хамгийн гол нь нөгөө өөрийгөө зөв юм хийж ин гэдгээ мэдчих чинь бас аюул жоох шүү дээ тий. Аа. Тийм болохоор ер нь бол илүү дэлгэрэнгүй байдлаар энэ хэсгийг нь жоох ойлгосонгүй эсвэл миний боддог зүйлээс жоох өөр санагдаад байна. Би жоох илүү их баталгаа нотлохтой зүйл юм шмаар энэ гэж бодож байвал тухайн бүлгээс нь ороод номоо илүү сайн уншихад бас зүгээрээ гэж зөвлөмөр юм. Тэгээ ерөөхдөө нэг хүүхдэд зориулсан юм шиг байсан ном хэрнээ бас том хүнд ч гэсэн авууштай зүйлүүд бас байсан байхаа л гэж бодоод байна л дээ. Ерөөхдөө бас одоо баг насаа хэрэг иргэн дурсаад харах юм бол тий эсвэл ямар нэгэн хүмүүсийг харах юм бол одоо нэлээ гэрүүл оо ийм хүмүүжлэлтэй байсан учраас ийм байх магадлалтай юм байна гэдэг юм уу.
одоо манай гэрийнх ингэж хүмүүж байсан учраас энэ дээр би ингэсэн мэж магадгүй юм байна. Аа энэ талаас асуудлаас боломжтой ч юм уу гэдэг нь тэр зүйлээ бас мэдэж авах боломжтой юм шиг бас санагдлаа л да тий. Тийм нөгөө хүмүүс чинь ерөнхийдөө их хөвчлэн хүүхдээ өөрийнхөө нөгөө өөрийнхөө өссөн гэр бүлийн хүмүүжлэр хүмүүжүүлэх гэдэг шүү дээ тий. Гэтэ тэр хүмүүжл нь яг үндэ бол болж исэн болохгүй байснаа мэдэхгүй байгаа шүү дээ. Гэтэ бол өөрөөсөө илүү сайн, илүү ухаантай, илүү аз жаргалтай хүн болгоё л гэж хүсэж байгаа нь бол эцэг их бүрийн хүсэл болохоор иймэрхүү одоо шинжилгээ судалгаан дээр үндэслэн мэрэгжлийн хүний зөвлөгөө ол ялцдаггүй хэрэгтэй санагддаг. Энийг уншаад ер нь тэгээ те өөрөөсөө илүү хүн болоход юм дээр анхаарах гэдэг нь нэлээд ойлгох зүйл. Надад бол аюу их сан байсан санагдсан. Жирэмсэн багтаа мэрэгч минь явах та гэж бодсон баг. Ааха. Ер нь тэгээд хүүхдээ жижигэн багт нь дүмж төрснийхэн дараа нэг унших. Тэгэл 3 4 настай багт нэг унших. Тэгээ 5 настай нэг унших гэх мэтчлэн тухайн тухайн насныхан нөгөө зовлон эцэгчүүдийн санаа зовдөг зүйл юу өөр болохоор тухайн тухайн үедээ энэ номыг дахин дахин унших юм бол илүү өөр өнцгөөс илүү өөр зүйл анхаарал их чинь татаад илүү шин шин зөвлөгөө өгөнд чинь бас тусаж магадгүй. Би бол энэ дахиж унших энэ до 2 дахь уншихад энэ өмнө нь юу ч анзаараагүй зүйлүүд таагүй тойроод гарсан байх гэмээр зүйлүүд бол зөндөө байсан санагдсан. Эйгүү тийм нэг нарийн нарийн зөвлөгөөнүүд би бол аягүй сайн товчлол ярьчлаа шүү дээ. Тэгээд нарийн зүйлүүд бол нэлээд байсан. Ааха. Таавал авч уншаарэ хэрвээ таалагдсан бол. Ааха. Гэж хэлмээр байна. За айгаа та юу тэг бүх юмнуудын багцлж гол санаанууд багцлж тэ ярьсан тэгэд маш их баярлаа. Тэгэд би ч ихс айгаа хэм сурж авлаа эндээс л. Тий. Шүдээ. Би бас нөгөө нэг хүүхдүү хүмүүс сонсож жоохон яах вэ гэж санаа зовчихлаа юм даа. Жоохон танирахгүй байж магадгүй гэж жоохон санаа зовчих. Гэтэ тэгшээ таалагдсан бол ядаж хэсэг бүлэг хүмүүс таалагдж магадгүй юм шиг тий. Тэгээ одоо хамгийн сүүлд нь ингээд ерөөхэд дуусах гэж бодож байна. Тэгээд сүүлд нь хүүхдгээр нээсээ одоо хүртэл энэ хэрэг сонсож байгаа хүн байх юм бол чи шүү. Тий, чи шүү. Там дээд байна. Дээд байна. Хүүхдсэн нь бас ирээдүй байна. Тий. За тэгээд хоёулаа энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөх үү, тий. Тэгээ. Энэ удаа тэгээд сонсогчдынхаа хөсөлтөнд нэг нэр ингээд хариулад явж байна. Эхнийхт нь ингээд намныхын төсөлтээр ингээд бэлтгэлээ энэ дугаараа. Тэгээд таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд тгийгээс зориуллаа. Таалагдсан байх гэж найдаж байна. Сонсож байна. Баярлалаа тгий. За тэгээд дараагийнхаа дугаараа